бүгдэн нь энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд ял танд бааж ярилцлагын нэвтрүүлгийг хэлж байна. Тэгсэн чинь нөгөө ялт бааж ер нь ахгүй энэ удаа дог нь би зочин юм байгаа. Тэгээд тэгсэн чинь ерөнхийдөө цаа ярьчаа цагтаа ирээгүй болмоос би ингээд хүлээгээд байж байна. Тэгээд юу ч гэсэн эхэлж л байя гэж бодлоо ганцаараа. Тэгээд бас нэг хамт ярилцах хүн байхгүй бас жоохон өгөөм аа. Тэгээд байж байна да. Тэгээд одоо хүлээгээд бас жоохон ер нь дээл төгжрөл буруутай л да. Ер нь бол хүн амтай хожигдсанд өөрөө бол буруугүй л гэж лээ. Бааж яа бол тэгж лээ. Энэ нэвтрүүлэгт орж байгаа дайламдуулаа тоглолтын талаар нэг жоохон юм ярьчих гэж бодлоо ганцаараа байгаа дээр. Тэгээд миний таандар битэрэ хамтарсан тоглолт одоо 10 сарын 23-нд одоо энэ ирэх 5 дахь өдөр гэсэн үг шүү дээ. Крокуст болно. Тоглолт бол 23-нд 19 цагаас хаалгаа нээж эхэлнэ. Тэгээд тэр өдрөө ерөнхийдөө хүмүүс бас цагтаа ирээрэй гэж хүсэе. Тэгээд бас тасалбар хаагур зогсож байгаа хүмүүс бол шопи цэгийн менээр 25,000 төгрөгөөр зарагдж байгаа. Тасалбаа захиаллаад ерөнхийдөө баталгаажуулах тэр шийдтийн заавал хийгээрэй. Тэгээд одоо ширээ захиалга гэж хүмүүс маш их асууж байгаа. Ширээ захиалга ерөнхийдөө яг одоо худалдаанд гарцсан тэр ивент юугаар уцаар нь холбогдоод тэгээд ингэдэ ширээгээ захиалаад ингээрээ тэгээд ингэдэ зохион байгуулалт дээр нэг амар оролцохгүй байгаа. Манай ингэдэ тоонтос дэгийн маань ерөнхий зохион байгуулагч тэгээд цаадах чинь ерөнхий зохион байгуулалт хийж байгаа. Би болохоор тоглолтын найруулга тоглолтонд өрөх хүмүүс ингэдэ тоглолт руугаа яг гол анхаарлаа хандуулсан байгаа шүү. Ей. West the big pop smoke where baby. Бас сайн. Зүүч дээр. Гадар бас хурганд байна. Нэвтрүүлэг бол эхэлсэн шүү. Сайн. Нэр. Эхлэл хийсэн шүү. Утаа. Хийсэн. Оо ёо хийсэн. Оо. Тий. Би энэ зүгт тав тий. Тий. Эхэл эхлүүлсэн явсан. Эхлэлийн ганц хоёр юм аа ингэдэг. Энэ цагаа ярьцлаа шүү. Та нартай нэг юм анзаарч байгаах нөгөө юу яаж юмс. Нэг нэг хоёр хоног цагтаа ирдэг юм утас нэг худлаа болохоор том яриадад ингэ гараад үдэн шүү дээ. За. Одоо эрэг уурч анзаарч байгаа юм. За чинь тий. За чи хаана явж гин гэж юм. Аа? Хаана явж гин гэж. Миний юу байна? Туу байна. Туу байна байна. Баруу тий. Тэгээд нэг жоохон тийм онцгүй би жоо өөрөө цаад нь ч дургуултай юм байна. Яг энэ худлаа ингэ цаг махтай ирдгүү те. Ани тийм юм бас анзаарах. Анзаардаг надад бас те. Энд нь таарахаар худлаа том том мөрөө аа, урт урт мөрөө аа те. Худлаа те. Урт урт мөрөө. Хор цацсан аа те. Хор цацсан. Худлаа өөр нэг юм байхгүй бас чандаж байна. Тэгээ манай нэвтрүүлгийн 23 дугаар эхэлж байгаа. Тэгээ альбаас чи эхлэх хийцэн юмс те. Эхлэх нь бол хийцэн шүү. Хоёр хүлээж ингэ сууж байна. Ингэ манай нэвтрүүлэгт оролцож хоёр зочин байна байхгүй байна гэж хэлсэн шүү. Хэлсэн юмс те. Тэгээ яг цагаар бол би бол баг хоцрог үүрдсэн. Нэг нөгөөх байхгүй л байна. Тий. Яг баг хоцрог нэг 15 минут л хоцорсон тий. 12 байл тий. Тийм байна. 12 минут дорж ижаа. Тэгээд төвжилээс боллоо. Нөгөөх бол бүр байхгүй. Том том мараа. Тэ чи хайцсан юм. Одоо ярьж байгаа юм шиг нөгөө бүр нөгөө танаа нөгөө юу нэг клик клик бумын бас нэг юм байл ш. Манай блог. Халзан нь халзан нь. Манай халзан нь байдаг ш. Энд байдаг байдгүй энд дандаа гарч идэг. Тий. Тэр найз чинь бол бүр том том мараа талах болж ш. За чи хуралц сууж ийн гэж хэлсэн шүү дөрөө надад. Аа, юуны хуралц сууж. Гацхан хойгоо зэрсэн хурал болт юм байна. Гайхах юм. Яг тэгэл. За чи нэг хор найруулахыг хурал гэж хэлдэг шүү дээ бас заримдаа. Тийм талтай. Тийм. Тэ. Гэтэ хойгоо ачи бол маш юм. За тэгээд нэвтрүүлэг маань нөгөө Зайсангийн яг одоо пицца хаас өмнөж байна. Тэгээ манай дугааруудыг бас пицца бас бидэртэй хамтарч ажиллаж бидрийг үүрж бас гоё хоолоор дайлдаг байгаа. Тэгээд пицца дахнаа бас баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд оо уусаа тэгээд энэ бол пицца мэт хамаагүй юм шүү дээ. Хамаагүй. Хоол хоолн дээр бол нэг тийм бах бас тийм. Өөртөө нэг юу тавьдаг шүү дээ. Дургу юм аа л идэхгүй болохоос бас энэ бол тэгээд бид чинь. За дургу юм юм. Дургу юм уу? Ер нь ямар хоолн дургу юм? Юу нэг жоохон тийм далайн гаралтай хоол нь жоохон бид ерөөс шийдчихсэн. Сифуд дээр. Тий, сифуд дээр мөн.
муу юм шүү. Тийм, ергэдэж байгаа малын тэгэл нөгөө нэг юу шүү. Тижээвэр амттай мах тэ. Тижээвэр тэгэхэр чи нөгөө хонь нохоо орчгоо. Юу юм аа юм шүү. Бүгд орно шүү. Юм орчгоо нөгөө муур нохоо орчгоо. Муур нохоо арайч бас орохгүй. Тийм. А гэрийн тижээвэр биш. Тэг гэрийн биш. Билчээрийн тижээвэр маягийн юм шүү. Фермний тижээвэр. Фермний тижээвэр билчээрийн тэ. Фетс бол биш. Бидний нэг жоохон байхдаа нэг жижиг дэгдэхэн удаандаа гэж жижиг гэдэг нь санаж байна. Тий, тий. Тэгээ бидний нэг жоохон байхад жижигэн шар юм уу тэгэл даваа тэгээд аваад өгчихдээ тий. Яагаад тэгдэг вэ? Чи нэг юунаас унцдаг гэсэн юм шиг л шүү дээ. Хүн ам багтаа байсан шүү дээ. Гой тааш. Нэг хүн ам багтаа байсан Улаанбаатар хот байна. Тэгээд зүгээр хийх юм аз олон дээр ингээд байж байгаа. Энд тийм модон дээр ингээд бодомжны модон дээр юу дахиад махаа ингээд за дахиач юу юм бэ? Яндэри шоонод ингэж юу хийцээд гэжтэй өндөгч мүр мүрээ засцсан тийм ихэд гэсэн шүү дээ. Бид тэгээд дигдэгнүүд авдаг жигээр тэрийг ер нь бат хижээч гэжтэй гадаад авдаг юм шиг байна тий. Тийм ер нь тэгэл. Тийм яг олцоор агаад баг алчдаг. Баг оролдож ингэ эрхлүүлч ингэ алчдаг юм шиг тий. Тийм л нийгэмд бид нар бас өссөн байна. Одоо ч удаа төрөл төр юм байна тий. Хоо зөв wild байсан шүү дээ. Бидний хөөх тох тий. Улаанбаатар отож байгаа. Улаанбаатар отож байгаа тий. Ой хээр ихтэй. Тал хээр ихтэй тийм газар. Хот дотор нь буумууг явчихсан шүү дээ. Тийм буумууг ингээ парк тийм. Парктай буумууг ерөөсөө асуудгүй хот дотор орж ирээд явчихдаг тийм байла. Энэ бичиг зилүүд тал байсан шүү дээ. Энд чи энэ авиг ангил байсан тийм. Тэг яг энэ авид чи. Энд чи биш тэр одоо энэ хорь ангид байгаа чинь. Хорь анги биш. Сүрэгийн юм л хүүхдийн сүрэгийн спас. Эмлэг. Тэг буу хоочин тийм. Би хөвчихсэн шүү дээ. Би багтаа уу шиг нэ нэг наалтан болоод сүрэтэй хидэн сар чи яг ингэ бодож байгаа юм ингээд айгүй муу шиг өвдөд нэгтчих хин төвчсө өвдөд ер нь би багт амар өвддөг өвдөсөн. Тэгээ бүтэн жил гаруй хичээлд явахгүй өвдсөн шүү дээ. 3-2-3 дагалгаанд ороод ер нь багтаа нүг чих гэл айгүй айгүй дуу мохроо алгаа дутгаа агараад за наа чи амар гэсэн дээр миний тэгээ 4 болсон шүү дээ. Агараа 4 өвдөг юм уу? Өвдөд өвөх гэдэг юм. Яа. Тэгээд нөгөө эмчтэр тоогоогүй те. Тэр үе тоохгүй. Тэгээд эмчтэр очсон чи эмч намайг ингэж хэлсэн. Нөгөө айгүй мундаг юм чи. Одоо юу нэг хүүхд их нэлсэн. Одоо зүгдэх юм чи байгаа гэсэн. Бид юмч нэг авир мэд тухай гэдэг. Юу гэдэг вэ? Айгүй мундаг юм чи. Тэр юмч аав ажилт гэж хэлсэн гэсэн. Танааг дахиад 6 цаг болсон бүр мөсөн үхэн. Аа. Яг бид зүгээр ингээд яа. Тэгээд дахиад нь очсон 12 тэгээд 12 настай да. Би бас жоо юм баггүй. Хамгийн амар үе баггүй. Тийм байна. Задлаад гэсэн чи ингээд идэ ингээд пүк гэсэн. Ваа. Тэг би чи ингээд битүү ингээд сорь. Минийх бас нэг тийм бас болгоч хэлсэн шүү дээ. Тийм үү? Тийм. Би ч бас жоохон бахтаа бас мухар болгоо ахуулжсэн. Тэгсэн чинь дахиад бас нэг жоохон удсан байсан бол миний хагарах байсан. Маа тийм бас хараагүй юм биш. Хараагүй, арай хагараагүй. Тэгээ бүр ингээд харж ирсэн шүү дээ мухар болгоо. Тэгээ нөгөө усуух бас хурдтай мэр гэж өөр баяр хөтэй. Тэгээ бас дараа тийм нөгөө сайн нөгөө хэлсэн дээр нөгөө уушны дөрөв юм чи. Тэгээ тийм үржлэл яваад багчаа. Сүрээ тий. Тэгээ уушны сүрээ гэдэг нь өчнөө сар ихтэй. Тэгээ байж дараа нөгөө бүгд дээр ясны сүрээ гэдэг нь доош нөгөө хаалганд ороод. Тэгээ би тэрийг хийчих мартахгүй. Хүүхдээсэн болохоор. А ясны гэж байдаг те бас. Тэгээ дээр нас чи нөгөө эм чиг нөгөө наркотик гэсэн чи. Би тэрийг хийчих мартахгүй. Тэгээ 93-4 болж юм л та. Эмчт нь нөгөө зүү алга байна. А за. Би тэр үеийг яг мартахгүй байхгүй надад хэлжсэн. Монгол улс тийм байсан гэхээр одоо хүмүүс итгэхгүй байх тал та. Дээр нь үнэн шүү. Нөө нэг тариа тарддаг зүг байхгүй гэсэн үг шүү дээ. Тариа тарддаг зүг байх. Ваа. Тэгэл яс ихээр нөгөө нэг үхэр зүг гэж үдэг шүү дээ. Тус руу залгадаг юм бүгд. За тийм тийм тийм. Тэр чинь цугулж аваад тийм шил мэл нэг гэж юм үлдээ. Тэр дээшээ тэр том зүг гэж аваад тэгүр наркотик гэсэн байхгүй. Тэгээ тэр чигээл тэр чи хараад ойрлцох нь үстэй дээ. Наркотик гэдэг аа гэдэг чигээ цусан тагараад зугаадлаа хатгаа хамгийн суудаар гойны энэ татчихгаад бид нар хэзэж мартахгүй байхгүй. Тэгээ эмчигээ уучлаарай гэдэг надад хэлжээсэ. Тэгээд 93-4 онд уу одоо карти барын үе гэсэн үгтэй. Тэгээд тэр үед Монгол улс тэгээд тийм байсан биш. Тэгэхэд тэрнээс одоо бид нар ердөө л нэг тэр нэг 20 хэдэн жилийн дараа бид одоо яаж амьдэрч бас хөгжөөд хөгцсөн байна. Шаал уурсан байна. Гэхдээ тийм нийгмээс бид нар маш хурдан гой болж чадсан байхгүй. Тэгэхээр нэг бодлын бас сайхан амьдраад байгаа юм шиг. Нэг бодлын бас нэг тийм мухан амьдраад байгаа юм шиг доод байгаа ч юм шиг жаргаж байгаа юм шиг жаргаж байгаа тэргээ мэдэхгүй байгаа. Гэтэ би болохоор тэгж боддоо шүү дээ. Ер нь бол одоо яг нэг зовлон гэл нэг тэгэл хүмүүс яриад байгаа шүү дээ. Тэр нь зөвхөн нэг материалын шийдэл байгаа байх байхгүй юу? А ер нь бол тийм. Манай хэд ерөнхийдөө зовлон гэж ярьж байгаа нь болохоор тэгэхээр ерөнхийдөө би бол хайцсангүй байга Монголд ингээ амьдарч байгаа даа ч юм уу тийм. Зөвхөн эргэцүү орчин бол баг юу шүү дээ. За тийм. Тэрийг ингээ баттай заа. Зөвхөн ерөнхийдөө зөвхөн ингээ нэг тайван байдал тийм. Тэгээ зөвхөн ингээ одоо ядаж дүгжмээргүй тий.
хөдөө орон нутг мутг гэдэг ерөөдөө тэрийгэ бодохоор би бас адтай тооцдог шүү дээ. Монгол бас төрсөндөө тий. Гэхдээ бид яг стресс төв битгэм арай их байна. Тэр гараад одоо бид яг энэ хөдөлгөөнөөс ярьж байгаа бүтсөний өдөр үстэй. Тий, тий. Хамгийн төгжлгүй байх үед хараалаа урсгаад урж иж байгаа байхгүй. Одоо нөгөөд чинь бас хараалаа урсгацсан сая явж илээ. Хорд битсэн. Би ингэж гэж байгаа дасцсан. Одоо дасснаа. Тий. Одоо цагаа тооцоолж гараа сурцсан. Гэтэ дасчлахгүй шүү. Тий. Ингэж гэж байгаа дасна гэх чагаа буруу. Шид ямар нэгэн шийдэл төр засгаас энийг байх ёстой. Хийгүүд энэ олон жил хийхгүй машин их болно гэдэг юм мэджилсэн байхгүй. Мэдсээр үжиж юу ч хийхгүй байгаад гэсэн л ерөөсөө зүгээр л энэ хідэн хүмүүсийн тэнэглэл байхгүй. Зүгээр тэнэглэл миний хамгийн энгийн тэнэглэл нэмэгдэн тодорхой. Хүн ам нэмэгдэн. Улаанбаатарын хүн амтын ихсэн тодорхой шүү дээ. Хүн болгон ашигтай орлоготой болоод ихээр мөнгөтэй болохоор машин олохыг хүснэ үстэй. Тэр чинь энгийн хүнч ямар ч мал ойлгохоор байсан зүгээр. Баригдсан байшин дарахыг хүснэ. Баригдсан тий. Тэгтээ байн хашаа машин байгаад хүсэхгүй шүү дээ. Тэ? Тэгээд улаан байхыг хүс. Тэгэнгүүт тэрийг ойлгосоор үжиж энэ олон жил зүгээр гацхаа өөрсдөө л байчаад өөрсдөө идэж ууж байж байжсэн аа. Одоо гэдэг хүчтэй болонгууд одоо шийдэл гаргаж ичих шиг. Тэрний талаар нэг бодож үзээгүй юм шиг байна. Тэр харин бодож үзээгүй юм шиг. Бодох хүсдэггүй байхгүй. Энэ ямар хамаатай энэ төр ууса гэж бодож идэг. Тийм аяг муухай ус төрчтэй л дээ бид нар. Оо тэнд хөө ирж штт. За тэрийг юу хэв тоо. За нөгөө чи ирж дээ. Тэгэхээр тэр бол жоо муухай. Тэр талаар бодохоор дээр хүмүүс муухай тий. Муухай уус баба. Тэр бас гоё шийдэд бас ихтэй штт Монгол улс. За юу вэ? Нэгтүүдийн төрөлцөнд баярлалаа. За 23 дугаар маань үгээр одоо дуусчих шиг байна. Тэгээ ингээд пицца мица байгаа байсан хоёр доос баярлалаа. Ялтад бас туслайдан баярлалаа. Одоо тэгээд хоол мод ирээ. За яг хоол идчихэ да явчихсан тийм. За тэгээд өнөөдөр битүүний бас урилгыг хүлээн авч ирсэн бас Ди дээр баярлалаа. Ноён Ди, Мистер Ди. Мистер Ди завгүй байна уу? Тэг яах вэ? Тэгэл завтай ч юм шиг завгүй ч юм шиг шүү дээ. Ер нь маний амир. Завтай гэвэл завтай, завгүй гэвэл завгүй юм шүү дээ. Чи ихтэй тоол болох гэжсэн чи завтай байна гэж байхгүй. Додоо залдаа завгүй байх хэрэгтэй шүү дээ. Үн нь бол тэг яг үн нь бол тийм л дээ. Гэсэн ер нь бол аль бол завтай байхыг хичээдэг. Ер нь бол тийм төрлийн хүн. Нэг залуу завтай, мавтай тийм юм. Тэр их юусэн нэг ойшоодгоо гэх юм. За тэг юу болох шүү дээ. Одоо манай нэвтрүүлэг маань одоо 3 төр гардаг, 3 төр болгоо ордог байгаа. Тэгэхээр нөгөөдөө тоол толлоо шүү дээ. Нөгөөдөр тий. Нөгөөдөр тавтахад тий. Тавтахад тоолтой. Крокус. Тий, крокус. Бас том сав шүү дээ. Тий. Гой сав. Гэхдээ гой сав. Гой битүү босоо. Тий, крокус. Одоо нэг юм таалагдах. Крокус яг төгс ахгүй. Хипхоп. Аа. Зэрэг. Тэгээд VIP суудал тий. Тий. Төгс. Цогцтой. Тэг ямар ч байсан тоглолтод нь ихлэд амжилт хүсье. Тэгээд аа. Бигийн ч хийдэх тоглолт тий. Мэнзээ ерөөсөө ингэсэн. Нөтлийн 9 сарын 6-нд ерөөсөө тоглолт юм бүрийн хэмжээний тоглолт хийж байгаа байхгүй. Тэр яг нь Сант Пари Мари гээл нэг баар маар. Одоо бүрийн хэмжээний тоглолт. Тийм. Яг тэр 9 сарын 6-нд болсон болохоор бүрийн хэмжээний авах нь нөтлингийн Young OG Underground гэдэг. Тэгээд энэ болохоор одоо хоёр дахь нь тийм тэгээд хоёр дахь тандртай хамтраад хийж байгаа байхгүй. Чи тандртай хамтраад гэснээр бид жоохон нэг жил дараалцлаа. Өмнөх дугаар дээр тандрыг өрөөд яахгүй. Тэгээд тандртай ч өмнө нь одоо ямар үг яаж солиж байгаа нэг яг а сайхан ингээд халаа боолоо суужсан байх. А тийм үү тийм. Суусан чинь энийд нь үй үй ингээд нэг гаргаж байгаа тэр эмоц яг чам чи гарч ирдэл шин. Тэг би тийм ээ. Гэхдээ өөрт нь хэлэхгүй. Би чамс ингээд заримдаа бүрээр ингээд десант хангалаад байна гэж бодохгүй. Тэг би өөрөө худлаа яриад байгаа юм бол эсвэл хитрхий дэгж болоод байгаа юм бол гэсэн бөөнжид бас яг тийм санагцчих. А тийм үү. Тий. Тэгэхээр чи 10 жилд орсон байх юм. 10 жилд орсон байх. Нөх хамт бас удлаа шүү дээ танд дээр чи. Цаа чи нөгөө backyard гээд шоунд төрүүлээ л те. Төрүүлээл ялгч болоод би ерөөхдөө producer artist гэдэг тийм статустай битээр ингэж юу яаж эхлээл хамтарж ажиллаж ингээл найзлс нэ хөрөлдөө ингэж эхлээл бас 6-5 гаруй жил ирдэл өнгөрсөн. Тэгэхээр тэр хортой ортой яриад энэ сухас урах яах вэ? Тийм байна. Одоо чи хор цацсан уу бас? Өө чи тэр юуг нь үзэж байгаа юу? Болцоонд явдаг хэсэг нь. Үгүй, миний энэ тэр болцоонд боцоогийн цааш хөл яадаг. Яаж боцоонд явдаг юм дүүд? На тэрэн дээр жоо ажиллая бас. Жохон тэр талыг өгдөөсөн байж магадгүй бид дандаа дуугаар ясараа гад. Бусад талтай. Жохон лайф стайлын төлөө тий. Яг тэр болцоонд үл яг нам онжилж штэ гоо. Үгүй, бүр тэр чинь шууд эмхтэй хүнийг загнаад загнаа болчих юм. Тий, аваа явчих юм шиг. За тэрийг нэг очиж байгаа үзээд. Зүгээр ийлэг татан заяа. За, цаа өчтөр өчтөрх нэг шин дууцсан байсан тий. Өчтөр. Тий, би өчтөр. Өчтөр. Өчтөр харсан. Өчтөр 12 цаг үед.
Оройн шүний 12 цаг үед. Sorry guys. За, нэвтрүүлэгт оролцож хүмүүс уусан өдрөх хэвээр гэдэг бол. Тий. Мартчихжээ. Гэ айл нэг шүү. Би хатарсан гэдэг айл гэж. Ингээ айл нэг ингээ өргөө боллоо. Би уцаа унтраахаа мартсан байна. Тий. За, дуу гүштэй сонссон. Би шүү дээ үтсэн. Хари айгүй урд гарах хэрэгтэй таяд. Тэр харин шожигнуулаад цааш ингээд нэг дуу хийжсэн бохоо тэр битэн дээр. Гэл дигийн дүү гэдэг дуу хийжсэн бохоо. Тэгээ тэр нь ерөнхийдөө нэг жоохон ингээдээ жоохон оролдоод орхицсан байсан. Тэнгүүтээ яг нөгөө идэвхжүүлэлтэн дээр хоёулаа хамт бас нэг дуу байх хэрэгтэй шүү дээ. Бас нэг хоёр хүн хамтж тоглолтоо хийж. Тийм харин би тийм. Тэгж асуусан чинь дуу хийхгүй хаа гэжсэн чинь хийчихэж байгаа юм. Тийм. Тэгж нэг гээд хийж магадгүй гэсэн дээр хийж юм. Тийм. Тэнгүүтээ нэр миний нэг юм дуугаа шүү дээ. Яг энэ дээр ингээд та нано цаанаагад ороод энэ дуу дууцгаа гаргачихвал яа гэх юм гээл. Тэгэл дөгийг би дуураа ажиллаад гаргаад урж гэдэг клипийг наваад өчтөр монтаж нэг л цацсан шүү дээ. Яг хэдэ. Яг хэдэ жоо промо тоглолтын л нэг промо байгаад видео тий. Яг тэгж утсан. За дуу гэж ярихгүй хамт дуу хийж амжихгүй гэж нэг юм гаргачихар. За энэ гэлс юм болчлоо. Тэгээс нэг тэгжээс байхгүй нэг яарад нэг амир худлаа өнө нэг юм ём хийгээд яах ин гэж бодож байсан хөөе яаруу сандруу тийм хийгээд хойло гоё ажиллаж байгаад гоё дуу хиймээ гэж өгнө л ярьж ирсэн. Тэгээд яах вэ? Лесний хэсрийг хийчихлээ. Тий яах вэ? Яах вэ? Гэтэ нэг тийм амар чанаргүй бол бас болоогүй гайгүй. Хаяа нэг тийм бас байдаг үстэй. Тий тий байдаг байдаг. Промошны нэг хэсэг юм чинь дэгийн үстэй. Тонтын дэгийн. За одоо ямар дэгийн гэх юм манай үзэж байгаа тонтын дэгийн. Тонт дэгийн гэдэг юм да. Тонт дэгийн за тонтын продюсер дэгийн. Дэг чи юу чиний хідэн дууны тахилтыг дууллаа? За бодоох юм. А тийм үү? Оо замбараагүй шүү дээ. Та чинь барьдаа замбараад юм шнээ. Оо ийм. А тийм үү? Салхилээ. Тий, салхилээ. Нөө нэг хүний цаана. Хүний цаана. За ер нь бол тэгээд цаатахны чинь ийм одоо J-ийн дууны ард чи явчихад ингээд ийм back hall-аа бас хийдэг тийм юм уу тий. Энд тэнд нэг зэм бүгд нь. Тэр нь pop reel гэж. Шинэ артист гарч ирсэн шүү дээ. Дахиад нөгөө юу гэдэг юмсэн нэг үнийг гардаг байсан шүү дээ. Дахил тингээ тэг дахил тэг гэж гараад ирэхгүй. Ноо талиг цааги яхаа чин дахил тааги гэдэг үсэн шүү дээ. Нэг хэсэг. Дахилтан дээр тодорхой хэсэг. Яг нөгөө нэг дахилтаа ихтэй яг дахилтан дээр цаашиг мэрэгжлийн болцоо байсан ах. Яг. За Юунд яуучлаар би нөө юунаас ярианаас хоцорсон болохоор хоёр тоглолтын талаар юунд дэлгэрэнгүй ярьсан яриаг байна. Indies Game. За тоглолтын нэр ойлгомжтой. Буран бүтээлтэй холбоотой. Indies Game гэдэг нь өөрөж энэ ертөнцөд л гэсэн үг байх тийм үү? Энэ тоглоом ер. Яг энэ тоглоом дээр бол энэ ертөнцөд л гэсэн үг. Энд дундл гэсэн үг шүү дээ. Тэгээд тэр дууныхаа талаар ихлээр ярьж. Тэр дууг хоёулаа нэг яаж гэхээр анх нөгөө чи надад нэг сонсгож ирсэн доо. Хитэй хэлээ өнгөрсөн жил цаг байх таа. Цаг байх таа. Энийг нэг сонсоод үстэ өнөөдөр хит хийчлээ гэдэг. Тэгээ би сонсоод шууд үстэ шарвс босчихсон аахгүй. Тэгээ сая бас клип бол гаргаад үзсэн дээ. Яг ч юм би респект байсан. Энэ дуугаа юу яаж хий гэж санаачсан. Санаа орж исэн. Тэр болохоор яг зүгээр одоо ингээд би чи ерөнхийдөө яг ингээд анх хөгжим гэж ингээд ихснээс хоош л ингээд яг энэ хипхоп гэдэг энэ урлагаар ингээд ер нь яг одоо хүртэл ингээд тасралтгүй явж байгаа хүн. Тэрнийхөө хувьд ерөнхийдөө бас ингээд Монголын хипхопчтод бас нэг хүндэтгэл үзүүлээ те. Тэгээд яг энд энийг би ерөнхийдөө тоглоом гэж хардаг өөргөө плеер гэж бодож байна те. Тэгэл ерөнхийдөө нэг иймэрхүү санаанаас үнслэл ерөнхийдөө өөрийнхөө ойр орчинд байдаг надтай хамт тэндээс энэ хүртэл явж ирсэн одоо хамтарч ажиллаж байгаа. Тэгэл нэг тогоонд чанагдж байгаа бас нэг ахан дүүс байгаа шүү дээ. Хипхоп гэдэг Монголын хипхоп гэдэг шиг шидтер чанагж байгаа ах дүүс тэднэртээ бас нэг хүндэтгэл үзүүлээ. Талигч болсон бас хүмүүсээ нэр усан дөрдөөд ингээд ерөнхийдөө нэг Монголын хипхоп бас нэг тийм жижигэн тогоо тавг бол биш шүү дээ. Ер нь бол том тогоондоо ер нь бол ордог том бизнес болсон дээ. Том зах зээл болсон. Яг одоо нэг Монголын яг тэр юуныхаа хувьд бол тийм яг тэр зах зээлийнхээ хувьд бас том жишээтэйг эзэж байгаа гэдэг бас нэг харуулээ. Тэгээд өөрийнхөө байр суурийг илэрхийлээ. Дэлхийн өнцөг болон бүр цугаа бас найзууд те. Тэр нөхдөдөө бас нэг мэдчилгээ өргөйгээл. Тэгэл тэр хэдэв. Хүндлэн яруу хүндлэл гэж үг өгдөг. Тэр бол хүндлэл үзүүлсэн уран бүтээл шүү дээ. Буцаад хүндлэл бас ирсэн талархал ирсэн болов гэж бодоод байна. Хандлагуудаас. Тий. Тий. Одоо тэгэл тэр клипэн дээр нь
одоо яг дуун дээр шүү дээ клипин дээр нь бас гардаг одоо ингээд Монголын хипхопын анхдагчд те ингээд ингээд суудсан ингээд байлдан дагуулгач гарах гарцгүй гэдэг хоёр бүлэг байсан. Тэгэл тэдний хүмүүс ирээ суудсан те. Ингээд за ахнараа ингээд би ингээд нэг ийм клип хийх гэж байгаа ма те. Тэгээд ингээд ирээд ингээд клипин дээр нэг ороод өгөөч гэдэг ингээд цаа чинь ингээд дуртай ярьж байгаа байхгүй. Тэр бас намайг үнэлдэг тэрийг бол яг өөртөө харуулж байгаа. Тэгээд түн би ч бас тэднийг буцаагаад мэдээж хүндлэн те. Бас миний дээд үе гэдэг утгаар нь хүндлэн. Тэрний хариуд бас ер нь бол энэ хаас айгуул ер нь бол аль болох тийм хүндэтгэлээ бас илэрхийлж явахыг ер нь бол боддог энэ шийдэг. Тэрний хариу тэгэл бас ингээд ах нар үнэлэл клипин дээр ингээд ирэхэд ингээд хоб гэл ингээд ирчихэж байгаа бохоо. Тэгээд тэр нь бас гоё. Тэгэл боог яах яриад өнөөдөр ингээд ийм ханш нээсэн ийм гоё өдөр байна штэ. Айс то боог яах. Яриад клип яг зураг авч дуусаад тарсны дараа гоё өдөр байна. Ахын ийм гоё өдөр ингээд талигч ингээд хүмүүсээ дуудаад ингээд аханд бас гоё бэлгтэй гоё юм боллоо маллаа гэж ярих жишээний тий тийм юм байсаа. Чам асууж харам байна уу? Үз мэдээ. Би таныг хараад гоё яриач суудаг. За тий би тэр нэг YouTube дээр доотлын реакшнуудыг нэлээ харсан аахгүй юу? Чиний нэг YouTube сувгийн яг тэр Indies Gaming. Тэгээд тэрэн дээр дундаас хүмүүс маш их зүйл нэг асуултыг маш олоо асуусан байсан. Ягаад татарыг дуусаагүй юм бэ? За энийг хариулах юм боломж олгосон та хоёрт баярлалаа. Яг зөв асуулт байна. Энд дээр яг ингээд ямар хүн болгондоор reply хийгээд байлтай байна шүү дээ тий. Тий. Тэгээд энэ ийм юм болсон. Одоо яг татар болохоор яг Монгол би болохоор татарыг Монголын яг үүсгэн одоо за үүсгэн байгуулах гэж яг анхдагчд гэж байгаа шүү дээ. Тий. Тэр бол оролдгоо. Тэр дараагийн үе гэж байна. Би тэрийг бол яг 2 дугаар үед оролдог. Яг бидний үедээ илүү ойрлцоо واخхой. Цааша наашаа гэж ер нь бол ярих юм бол бидний 70% наашаа واخхой татар. Тийм болохоор ингээд татарыг дурдаагүй. Үгүйсээ тэгээд одоо танаа апплицтай ахаал гэж явдаг үстэй тийм татар. Тийм бараа уусгүй. Бид нартай ингээд чи би өгшөн гэдэл тэгж явдаг. Тийм болохоор тийм үе болохоор ингээд яг анхдагчийн яг тэр юунд бол дурдаагүй шүү. Тэр бол анхдагчдыг дурдсан юм байна. Тэр бүх хамт юм. Би бол угсаа тэр клипийг үзсэн тэгээд нөгөө MC хоёрт ярьсан тэгээд MC-г загсан дээр таарсан юм билээ. Тийм. За чи тэрийг хэлсэн. Хэлсэн тийм. Анх яаж амжихаар үнэхээр болов яг тэр бас 1 хоног юм хэлсэн гэсэн. Арай тулчаа тэгээд очиж байгаа. Бүгд 1 хоног юм хэлсэн шүү дээ. Тийм. MC хөдөө загсанд анхаа яасан ч гэдэг тэгээд би бол угсаа очихгүй байсан. Яг бол би ер нь хамтлагийнхаа бол ер нь анхдагч гэхэд бол MC ах хоёр заавал орох хэрэгтэй хүмүүс хөхгүй. Тийм. А би бол биш хөхгүй. Би бол одоо би чи 22 жилийн 20 жилд нь байсан. Чи би яг 99 онд орсохгүй маань. 98 оны сүүлэр биш одоо 2020 он 21 жил. Амийн юм гихтэй биш гэж яриад байна. Биш нөгөө. Хипхоп гэхдээ үүсгэсэн гихтгэ хүмүүсүүд ч одоо яг жинк одоо яг нөгөө анхны rhyme тэр бүх юм хийсэн хүмүүсүүд бол манай амтлаг хоёр орхохгүй. Би бол хамтлагийнхаа бол ер нь зур харам би дуучин гэж л яВДдаг байсан юм шүү дээ ер нь. Одоо би чи амар би хөрөнгө хийж рэпер гэж хизээч бүр За одоо ч хизэж хэлээ. Одоо миний нэз дих нэг орчин үеийн урлаг өөрчлөлтүүд их гой тохиромжтой болчихсон. Тэгээ одоо надад айгүй илүү. Одоо миний юм бол айгүй тохиромжтой. Цагс нөгөө гураа шидэх хүнд сайн болчлоо гэдэг шиг аа. Одоо урлаг илүү чөлөөтэй болсон. Илүү тийм аялгуулаг болчлоо тий. Илүү гой болчихсон. Тий. Би тэгээд тэр талаар жоо хичээд идэж би чинь үг мөнгө нэг хичдэг үү. Ер нь мэдэн шүү дээ. Хамгийн хоёроос тий. Тэгээ тийм болохоор хамгийн хоёр одоо тэр талаас бол арай юу л арай өөр л дөө. Юм оо Осыг гэдэг үстгөө. Гэтэ ямар аяар байх вэ? Хамаатад. Юмнаа гэдэг нь 21 жилд нэг жил болсон гэсэн юм аяар би ороод тий. 22-ийн 21 жилд байсан биз дээ. Нөө юм хөлгөөх дуртай хэлсэн шүү дээ. А за. Тий. Хөлгөө. Тий хөлгөөх тий. Цаадгаар ч юм бас мэдсэн. Тэгээд яг ингээд яг нөгөө тухайд хотод байж таарсан. Тэр чинь бас нэг хавар шүү дээ. Бас нэг карантин маринтин нөгөө нэг ажил гадуур дотор юм ажиллаагүй байсан. Тэгээд хавар байсан болохоор тэгээд хүмүүс аялал зугаалгаар их явцсан байсан. Тэгээ аман дэх явцгаацсан байсан. Хар сарнаа, хар тас. Бахныг хүртэл дуудсан шүү дээ. Тэг. Бүгдэн нь ихэд хэл дуулгасан шүү. Тэгэхээр баярлалаа. Тэг одоо сангадагчд гээд одоо бидэд одоо манай амтлагт ч маш их хүндэл үзүүлсэн байсан. Альбиосроос баярлалаа гэдэг хэлмээр байна. Манай Ди мана өөрөө бас ер нь тийм. Ди санжаал 2017 онд 3 жил юм нь ярьж хахад мань ер нь болдгийм үү гэд нэг өөрөө нэг ирдэжсэн на санаж байна. Тийм тийм нэг шарлаг хэдээ сууж исэн шүү дээ. Тийм шарлаг хэдээ. Тэр үед ямар ч байсан тэгт би хэлчихсэн байхгүй юу яриад байгаа юм бэ? Чи одоо ийм бүр дөнгөж хэлж ийж тээ.
гэсэн чиггүй явасан чинь нэг 12 жил болчлоо тий. Тэгээд ер нь нэг жоохон өөдөх тал руугаа явж гинэ гэдэг чинь одоо бол тийм биш байна тий. Одоо хэлсэн байна тий. Тий, бууж өгөлт бишээсэн бохоггүй. Тэр бол зөвхөн ерөнхийдөө тий. Өөр тий. Тий, ерөнхийдөө нэг жоохон продюсер тал руугаа яг хөгжмийн продюсер гэдэг тал руугаа явал илүү дээр юм уу гэж ерөнхийдөө бодож исэн үе бохоггүй. Тэгээд би ерөнхийдөө өөрөө нэх амар ингээл орооцолт бол бас нэг шин яг тухайд бас ингээл шин генерашн бас цохож исэн үе бохоггүй. Гинт гинт ингээл хүмүүс цохоогаал дүүнэр цохож гарч ирэл тий. Тэгээд тэднэрт ерөнхийдөө нэг жоохон тийм лейбл, тийм продюсингийн тийм шийдэд үнээр дутагдчихсан. Продюсер байхгүй өөртөө бүх юм айдаг. Тэгэл дууг нь сонсоор яг тэрийг нэг жоохон ингичгүүд ээ гэдэг нэг тийм зөвлөгөөний шийдэд бас анзаарагддаг гэсэн аах. Тэнгүүт нь за би ерөнхийдөө продюсер яг тийм хипхоп хөгжмийн продюсераар ингээд ажиллаад тэгээд тэрнийг ажиглаад заавал нэг дууж хуурдах гэдэг яах юм гэж бодож байсан бохоггүй. Тэгээд өөрөөсөө бос. Тэгээ. Одоо хоёуг нэг юм. Тэгээ. Би бас DT бас ярьчихсан энэ талаар нилээ хоёулаас нилээ одоо 2-3 удаа. Одоо ингэ яаж нөгөө юу ах вэ? Нөгөө илүү нөгөө мейнстрим илүү нөгөө төлбөржүүлэх үү? Яаж нөгөө тийм мөнгө илүү мөнгө олдог болох талаар хоёулаас нилээ ярьчихсан тийм. Жохон юм байх хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо тийм насараал дуудуулаад байдаг тийм. Тэгээ мөнгө олдохгүй байвч болохгүй. Тийм бол ямар нэг юм чинь нэгээр мөнгө болгодог одоо нэг бас нэг юу болох хэрэгсэл одоо одоо хасан л бид хийгээд нь шүү дээ. Амьдралын бас нэг мөнгө болдог. Бизнес болох юм. Бизнес болох гэхтээ тий. Тэгэхээр тэр нь өөрөө айгуу чухал. Тэрний талаар бас бид төрөөс ярилцчихсэн тий. Ингээд нэг оройж юм ярилцсан. Нэг өөр тий. А яг одоо нөгөө бизнес одоо манай амтлаг бол одоо нэг төрлийн бизнес болгоцсон байдаг. Тэгээд яг ийм байвал илүү гоё. Компани шиг ажилладаг тий. Компани шиг ажилладаг бид нар яг ингээд яг дүрм журмаараа тий. Яг тэр юм байх хэрэгтэй гэж бид нар нэлээд ярилцчихсан. Тэгээд одоо угсаа ихэнх хамтлагууд ер нь тэр системээр орчоод шүү дээ. Хүсвэс байна. Одоо тэр лейблүүд маш их олчж байгаа байхгүй юу? Лейблүүд. Тэр энэ маш сайн. Энэ бол маш яг ийм сайн нөлөөтэй шиг гэж би бодож байгаа байхгүй юу? Лейблүүд одоо real label гэж байна. Тэгээд танаа тоон жишээ дэг 2 их гэж авдаг байна. Тий. Тэгээд танаад одоо нэг жишээ хэдэн артист вэ? За одоо ингэдэ манай дээр болохоор юу ячиж байгаа? Яг үнцэн артист гэх юм бол Джейсон. Джейсон, Ozzy Trip, Bill Gang. Одоо баг. Аюу болом. Тэгээд Десант гэдэг ингэ явчихж байгаа байхгүй. За. Тэнгүүтээ эргүүдээ гэрэт танд болохоо гэрэт артист гэж явд. А за. А харин тийм билээ. Би тоо баярлалаа. Яг үнцэн бол биш байхгүй заачаа. Харин тэгжээ лээ тийм. Би бас үнцэн биш байхгүй. Яг гэрэт артист гэдгээр явдаг. Тэгээд тэгээд одоо яг family гэж ярих юм бол тэгээд бас бидэнд бас бодсон одоо шинээр бас нэг гаргаж ирэх гэж эмгтээ бас артист байгаа тий. Эмгтээчүүд бас нэг юм бас эмгтээчүүд үү тий. Эмгтээчүүд бас байгаа тэгээд яарсан тоглолт моглолтоо дуусгаад энэ юугаа нэг өнгөрөө гэх юм. Тоороо гэдэг тий. Тухтаа яг нэг 1-2-ын 3-аа гэж цанцугаа шамлж орё гэдэг тийм бодолтой байгаа байхгүй. Эмгтээчүүд өгөхгүй эсвэл одоо дуулах уу ямар юм. Ямар юм одоо ер нь яг хүмүүс яаж вэ? Dojo Cat яаж вэ? Тэ? Яг тэр л механизм. Яг орчин үеийн хөгжмийг л юм. Айдлын гэдэг тийм. Энэгээд жоохон зах зээл рүү чиглэсэн шийдэл гэсэн үг. Дээдтэй машин жоохон муу байдг уу? Муу маань жоохон муу. Но машин харсан чинь ард нь битүүс юм байж та. Ийм байгаагүй тийм. Тийм байгаагүй. Гэхдээ энэ ч бас том эрэхэд том зэрэг шүү. Ой энэ үл чимээ хөдөө явчихдаг байхгүй. Тэвгүй хөдөө. За чи тоглолтын гоё зүйлүүд гэдэг л та. Тоглолтын гоё сюрприз үү гэдэг л та өгшөө. Энэ удаагийн тоглолт юугаар онцлог байх юм? Өмнө тоглолт байсан. Жилийн өмнөд осон тоглолтоос юугаар онцлог юм? А жилийн өмнөхөөс болсноор хамгийн том онцлог нь таандартай хамтарсан гэдэг нь мэдээж тий. Тэгээд яг хоо зарим нэгэн урилгаар ирж байгаа артистууд бол шинэ байгаа. А тийм байл нэ. Нөгөө клик бүүмэх байхгүй байлаа тий. Тий, клик бүүм байхгүй байгаа. Өндөр ч юм бол тэр дээд очсон шүү дээ. Рата бааз. Манай хойгоо байхгүй гэсэн үг. Манай хойгоо урилгаар үдчихэж байгаа шүү дээ. Би хойгоо тайзан дээр хармаар байгаа байхгүй шүү. Наад хин чи яаж ч тайзан дээр гардаг юм бэ? Уу яаж гэхдээ хэлсэн надад нэг удаа би чи нэг дуун дээр дуусан гэсэн хойгоо. Өө тусан байдаг гэж тий. Нэг дуу. Байд нь штэ. Хам штэ. Тэр дууг нь тэр дуу хоо дунд яадаг гэдэг чи чи. Өгөхгүй. Өгөхгүй. Тэр нэг олд сонсож өгдөг доош. Тэр их олд сонсоор. Үу.
Ха? Хамгийн ихний хэсэг дүү. Чи яриад байдаг шүү дээ. Уу харин тийм. Амьдралын минь нөгөө нэг хэсэг дээ. Чаас тэгэл карьер тэгэл дууссан шүү дээ. Өөрөөр хэлбэл карьер. Нэг бүгд тэгэл дууссан шүү дээ. Карьер хаа юу юм бэ? Хамгийн карьер хаа тий. Тэгэл тэрнээс доош тэгэл байхгүй болсон. Тэгэл дууссан юм шиг. За чи яг хоёгоо болохоор яг манай нөгөө яг CCB клик клик бүү. Яг арын альбомд бол цаа чинь бол амар ажилтдаг. Мөн ерөөсөө санаа зовдгоо шүү дээ. Таа зүгээр ингээд тоглолтонд л анхаар гэдэг бас амар. Тийм амтарчтай байх сүбэр шүү. Манай хоёрт манайхан аюу сайн залуу шүү. Гэтэ өнөөдөр бол ер нь бол зүгээр ирсэнгүүд яхаа цалингийн 20% асуучлаа. Ер нь бол тэрнээс ч аюу сайн залуу. Цалингүй байсан ч тэгээтэ хамаагүй цаа чинь ажиллаа хийгээд явна дээ. Ямар ч юм уу дээ. Нэр я маа хөгөөч юм шүү дээ. Надаа дээдлийг зохиод шүү дээ. Мэдтээм үү мэддэг юм аа. Дээдлийг зохион байгуулдаг юм шүү дээ. Тэмэд зохион байгуулж чадахгүй. Гэтэ та нар ингээ харах юм бол нэг хөрхөн гинцтэй нэг тийм залуу юм. Бидрийг нөгөө би чадвал турчин ш чадна ш гэж өнгөж боддог. Боддог тийм. Тэгээд сагсан дээр цагтаа дээдлийг юу лээ? Бэнчин цугаа тогтдог байсан гэсэн. Одоо хөлний өсөө газаас шүндэгдэх байхгүй би гайхаад тийм хүн тэгж муудаж болдгийн багтаа гэдэг. Тийм дэлхийн дээр би гидсэн дээрээ ингээд гулгаад бүмгний хараас гулгаж ингээд гидсэн дээр гулгаж байгаа ганцхан нэг харсан байхгүй. Тэр хоёроо байхгүй. Гулгаал гараад байгаа гидсэн дээр бүмг шиг бүмг залж хагаад хөлөр өсөөд гидсэн. За за. Омигаа яах нь. За ди. За тоглолт мэдээж одоо бол мэдээж бүх анхаарал тоглолт руу төвлөрсөн байгаа бах л та. Гэхдээ тоглолтын дараас за нэг юм хийдэг гэсэн төлөв бол байгаа бах тийм үү? Бага. Юу вэ? Дараагийн тоглолт. Бага. Нэг хоёр тоглолт хоёр жил дараа л юм чинь дараагийн тоглолт хоол авах. Тийм. Ингээд одоо бас энийг хийчихэд ойрдоо бас нэг тоглолт моглолт хийгээд яах юм гэж бодож байгаа. Дээр хугацаанд бас миний дуунууд бас хэрэг гарах нь үү тийм? Бас нэг чанартай дуунууд гаргаж тоглолт хийж шүү дээ бас тийм. Тэгээд л та манай хин авууч тасалцсан уу? За яа. Нодлонгоос хойш. Нодлонгоос хойш юу яцсан бохгүй. Яг миний тоглолт болсноос хойш бас яг гайгүй бас яг хүмүүст хүрцэн. Тийм дуунууд бас нэлээд хэд байгаа даа бохгүй. Таандринч тэр ерөнхийдөө тоонтоос гарч байгаа дууш тэр миний дуунууд дотор ч гэсэн ерөнхийдөө бас давгүй. Яг хүмүүст хүрцэн дуунууд их байгаа даа. Тэм болоор ахаад энэ жил дараалаад хийчдэг гэдэг тийм шийдэл хүрсэн. Тэгэд хүнд хүрсэн дуунууд гэх юм бол өстой брода бол одоо жил. Тэр яг жил болж байна. Жил болж байна. Тэр бродаг сонсоогүй мэдгүй өвлдгүү дуулдгүү хүн байхгүй бах. Сэтэр өнгөрсөн жилийн тоглолтын дээр дууссан шүү дээ. Тэгэхээр цөм авчихсан гэсэн. Тэгээ би зүгээр ер нь хаанс дуусан алд юм дөө. Ер нь хаанс дуусан. Ямар ч насны нэг хүмүүс өдөн шүү дээ. Тэгэхээр нэг би ч нэг жоод юм настай хүмүүс дуулахад тохиромжтой дуутаа ер нь сүүлийн 2 жил болж эхэлж байгаа байхгүй салхилээ ч юм уу ингээд нэг брада цагтл мэгтл гэдэг ч юм уу нэг 40-с дээш насны хүмүүс дуулахад тохиромжтой дуунаа тэр байгаа байхгүй түнш өмнө жоохон ер нь жоохон тийм гангста шэт байдаг гэсэн шүү дээ ер нь бол нэг жоохон 18-аас за үсрээл хамгийн дээд нь 30 хүртэл насны байсан байхгүй миний дуу чинь хязгаар нь одоо нэг жоохон тэр юугаа ягаад одоо ингээд 50-тай ах хүм ах тоглолтын дээр ирдэг болсон байна эхний мөхнөрөө дагуулсан хүүхдээ дагуулсан гэж байна. Гоё ооч. Өнгөрсөн жил дээр санд энэ Дигийн тоглолт бурхан минь Улаанбаатарын тэг зогсолтын дээр таарсан юм. Үнэхээр би тэгээд орой 7 цаг гэхэд ажилласаа гараад гэрийнхөө хүүдэн дээр 7 цагт ажилласаа гарахад гэрийнхөө хүүдэн дээр би 9 цагт иржсэн байхгүй. Машинтай явцсан. Маа километр л заяа тааш тийм. Тэгээ буцаа би крокрус руу орно гэж бараг дуусхийн алд очих гээд байгаа байхгүй. Тэгээ заа заастаа жинхэнэ яг тийм өдөр таарц тийм. Тоглолт 7 цагаас 7 цагаас хаалганы. За 8-аас эхлэнэ гэж тооцоолж ирсэн боловч бас яг бороотой нэг юм өдөр байсан шүү дээ. Нэг бороотой амар төгжрөөтэй. Тэгээ хойшлоод 9 өнгөрөөж эхэлсэн бохоггүй. 9:20-оор ингэж эхэллээ. Тэгээд явсараад зарим хүмүүстэй, зарим хүмүүс 11 болж хад ирсэн, ирж исэн хүмүүс байгаа. Тий. Яг тэгээд яг дүүрэлтэд нэг харсан чинь хиндэ нэг жоох юм сэрэг байжсан аа. Тал дундаас оошд үрсэн бохоггүй. Хүмүүс оцооч чоо, тий. Оцооч оцсон. Бид яг ингэж байна. Энэ тоглолтын уусаа хамгийн гол нөгөө шинэлэг зүйл нь тандр гэдэг тийм. Тандр ганцаараа урд нь тоглолт үзээ хийж байгаагүй хаа тийм. Хийж байгаагүй. Хийж байгаагүй. Тэгэхээр тандрын хувьд бол хамтсан ч гэсэн бас давхар бас анхныхын өөрийн тоглолт болж түүхэнд үлдсэн шүү дээ. Ирээдүйд нь.
Тэр энэ айгуу чухал тоглолт бах. Тэгээ тийм болохоор нөгөө одоо манай Сандрыг сонсдог залуус бол сүүлийн хойжууд маш их ихсэн. Тэ? Тэгэхээр бас тэр хүмүүсүүд маань бас энэ тоглолтыг заавал үзэх ёстой гэж би бодож байна. Ягаад тэгэхээр альва хамтлаг дуучдын ер нь анхны тоглолт маш чухал гэдэг юм. Маш чухал. Бүр амар чухал. Яг хамгийн том түүх, хамгийн гол зүйл байдаг болохоор энэ тоглолтын үн тав өнөхөр сонсогч нь мөн л бол заавал үзээ гэж бидний одоо десантын тоглолт одоо энэ хоёрын тоглолтыг заавал үзээ гэж хэлмээр л дээ. Би тэгээд нөгөө одоо би зүгээр ингээд түүх ярих гэхээр өөрийнхөө би нөгөө тэр топ 10-ийн Лүмнэ амтлагийн хамгийн анхны тоглолтыг хэдэж мартдаг байх юм. 10 сарын 30-ны тоглолтыг 99 оны. Бүр аимшигтэй. Чи бол нөгөө төгжиж очиж байгаа буцдаг гэдэг юм уу тест тий. Тэр чинь гэдэг Монтрептер дараа цагаан сар дараагийн Монтрептер юм шүү дээ. Монтрептер. Би тэрийг яа тэгэхээр хэдэж мартдаг юм. Хамгийн хүүхдүүд ингээд хэдэн хүүхдүүд хамгийн анхны тоглолтыг хийх гээд очиж байгаа юм тий. Торсож өөрсдөө орч чаддаг уу? Топ тэр рүү ямар ч орох боломжгүй. Мурч мур гэж шаттараа ингээд хүн ингээд гişих цайг уу? Тий. Тэнгүүд ингээд өөрийн хүн гэдэг ойлгохгүй. 18 өстөө хүүхдүүд байгаа шүү дээ. 17, 18, 19 өстөө хүүхдүүд. Би хамгийн өгшин гэхэд барагт 19 өстөө байгаа шүү. Би ингээд ойлгохгүй. Юу болчих вэ гэдэг ингээд хүн чинь ингээд ойлгох болчих юм бэл. Чамаг тийм их хүн тий 2000 гүн тэнд ингээд дотор ингээд гатана багтахгүй дотор мөн ингээд ордог шат чинь ч юугүй ингээд тэр толтор орчдохгүй гайхаа. Тэгээ нөгөө таньдаг нөгөө ах нар нөгөө манай Чинцогийн ах нар нөгөө талигч ган төмөр тэд нар өөрсдөө хүмүүстэй ирж бидрийг хүчээр ингэж авч орчихсон. Тэгээ толтор орчдохгүй шүү дээ. Арын алга гэж байхгүй. Арын чинь том төв алгаад орно шүү дээ. Тэгээд тэгэхээр бид тэрийг хилүүч мартдгүй. Тэгээ яг тэр тоглолт нар хамгийн анхудаа намайг аль бисоор Лүмнэ амтлагийн одоо үндсэн гишүүн тий арын би дуучна гэж тайзан дээр зарлж ирсэн тий. Тэр ингээд надад ингээд маш их тийм дурсамжтай зүйлүүдийн тоглолт нь маш их байгаа байхгүй юу. Тэгээ тэр үедхэн бид нар нөгөө Лүмнэ эн чин ганцхан Лүмнэ амтлагийн тоглолт биш болж үлдэж байгаа түүхэн Монголын хипхопын хамгийн анхны тоглолт болж үлдэж байгаа тий шүү дээ тий. Тэгмүүр байхгүй юу. Тэгэхээр би санд айстоп амтлаг чинь манай яг тэр тоглолт дээр хамгийн анх гарч дуулж илаа шүү дээ анх тий. Тайзан дээр анхныхаа дуу гаргаад тий. Тэгээд энэ чинь аягүй том ингээд түүхүүд биш тэгэхгүй тий. Маш олон хамтлагууд тэрнээр ингээд юунуудаа хийжсэн байна тий. Эхлэлээ ингээд тавьжсэн байна тий. Монголын хипхопын хамгийн анхны том концерт болж байна. Энэ чинь өөрөө гонхгүй юу? Одоо нэг янз бүр яриа панчан панчан гэдэг байгаа болов чи тэр чинь панчанаар гарч байгаа артистчүүд явж гисэн чинь том тавиад байна шүү дээ. Ер нь бол тий. Юу гонхгүй юу? 2000 өөрөө ярьж тий. Харуулах тавиад шүү дээ. Тий яг харуулах перформанс үзүүлэх тэр шийд чит. Тий шүү дээ. Тэрнүүд нөгөө хамгийн яалтч хамгийн анхны хамтлагуудын нэг байдлан дагуулж бүлгийн анхны хамтлагуудын мөн тий. А тэгээд хамгийн анх тэр чинь тоглолтоо байна гэдэг чинь нөгөө хин төрүүлж хийх үүдэгч аягүй чухал. Нэгт аягүй том риск, хоёрт аягүй том хүндлэл, аягүй том нэр хүндлэл, респект тий. Маш олон тэр түүх тий. Бас хариуцлага. Хариуцлага маш олон зүйл байгаа хөөхгүй. Унж олно. Тэр хамтгаас хойш унж болно шүү дээ тий. Тэр мэн алах юм бол унна шүү дээ тийм үст. Тэр аягүй том юм. Тэрийг бол манай нөгөө одоо яг яалтч го имба манай хөтлөгч FM хөтлөгч тэр чинь бас Лүмнэ амтлагийн бас менежер байсан шүү дээ. Тухайн FM. Тэгээд тэр тоглолтыг хийжсэн. Бид нөхөр итгэхэрэггүй тийм том юу хүтэж авч байгаа. Тэгэхээр би яах гээд тэгэхээр энэ удаагийн Дигийн тоглолт одоо энэ Ди Сандр хоёрын тоглолт маш том бас тийм түүх ирээдүйд бүтээх том тоглолт болох байхгүй юу? Би бол санаа зовхгүй. Яг тэр юм бол угаасаа зүгээр зарим яг үндэ гэж хэлгээд урлагийн хүмүүс бол дургуул хүлээж авах. Гэхдээ зарим нь бол яана энэ одоо яаж соголт хийх юм болоо гэж амьдлаа бүтэнд болохгүй байх гэж нэг жишээ санаа зовчхоор реклама заримдаа дайрлддаг. Гэхдээ би одоо чинь Лүмнэ дээр хийжээч ам барихгүй гэн мэд юм жаа. Тэр шиг Дисант тандр хоёр байгалийн бүгдл нь угаасаа тийм нэг ардаасаа болоод байгаа юм жаа. Аваа. Тийм гэхдээ хүмүүс ингэдэг байхгүй. За за дараа үдчимсэн гэж боддог бодлоос аюу хөт байхгүй. Тэгэхээр зүгээр боломж олдж байгаа дээр энэ тоглолтыг заавал үзэх ёстой гэж би хэлдэг байхгүй. Чи ус очно үстэ. Очно. Энэ удаа очно. Биш юу би Дисантаас нэг юм асуухгүй бүр юу яасан юм. За яста нэг гангст явж явах үед Эрдэнцийн нэг эфемийн юунд орлоо да. За юу нэсэн за Эрдэнэ дээр нэг тоглосон юм уу тэнд нэг клабт юу яасан юм бэ чи нилээ хэдэн жил юм баг 10 жил байна за тэгчэн тэгчэн тэг юу яг энэ дизайн за сонин сайхан гэсэн чи юу хөвдөө өчтөр ирж бахан гари ааш тааш тагаал тэгэл байж нь байж нь гэдгсэн чи фильм нэг уцавлаа аа сан чи одоо ямар хайш юм бэ ингээд фильм фильм олон нийтийн хэрэгслэр арихтарс яриад ах юм чи жоо за чи ямар миний ээж биш чи ямар тийм болж ирсэн. Би түүний сонсож бүр татж унтлаа энэ дээ. Эрдэнэд манай найзууд байдаг. Тэгээ зүгээр найз тухайн үеийн нэг тийм амар тоглолт моглолт нэг оролцдог. Тэгээ би өөрөө бол тоглолт хийгээс дэмий, дэмжээд байсан юм. Зүгээр л яг найзууд дээр очиод нэг авралт авралтаар очицоо. Байсан тийм үе байхгүй. Гэсэн ч яг ингээд тухайн үеийн яг бид нар шиг клик клик бүм гэж яг
идэвхтэй байсан бай. Клик-клик бүмэд санд ирсэн байна. Маань гэж ерөнхийдөө сонссон юм байлээ FM их тань. Тэгээд тэх юм бол юунда өрөөд оролцуулчих л да нэг нэвтрүүлэгтээ орчих л да гэл нэг орой өрсөн тэгэл тэнцээ бас нэг жоохон өөөсөө тэгэл тэнцээ очиж байгаа ууцсан л явж исэн. Тохойд найзуудтайгаа нীলцэн. Тэгэл тэгцэн явж исэн чи яриа. Тэгэл очиод нэг тийм их юм болж исэн. Тэр тохойд зөв нэг юм хэвий үзэгдэл байсан л да. Юу нэг тийм их шийдвэр бол тэр нөгөө дистанц явж юу гэхээр ууса мэдээж манайд бол хоорондоо ямар харилцаатай ямар хүн блэ ямар хараацтай хүн блэ ер нь хэвий үзэгдэл байсан шүү дээ. Тийм. Биш. За одоо нэг одоо яхад өөр уудаг гэдэг сэдв рүү сайхан орчих орой явж та. Сайхан ороод явъя та хаашаа. Бас юм бол. Сайн зүг ихтэй байлаа. Чи ялц дээр зөндөө ууж ирсэн мэтэй. Хамт. Ууж сайн ууж. Манай манай нэг төр хутлаарж болдгоо шүү дээ тийм мэд чам. Одоо тохойдох юм. Тэр нь нэг ууж л байсан гэдэг тийм. Ууж ирсэн. Манай зөндөө мөндөө бас биш. Яг тоол бол тоолч энэ бидээр яг хамт сууж байгаа юм байна. За манай найз сэхэр уудаг байга. Яг шуу үнэн шүү. Үнэн хэрэгтэй шүү. Гоё шүү дээ. Гоё уудаг гэж байна. Гоё юм юм ярина шүү дээ. Тэрч. Тэр нь юм ярьж уудаг. Энэ нөгөө манай институтийнх нь нөгөө асуугаад байдаг байнга асуулт нь л би хариулт өгч л энэ асуултыг асуусан байхгүй. Өвний тэр одоо энэ нэвтрүүлэг тим нэвтрүүлэг болгоч байгаа юм. Яг ингээд ширээгээ тарьж байгаа тэгээ ууж байгаа. Ууж байгаа. Дүгэл аймаа шүү. Дүгэл энэ аймаа шүү дээ. Тэ. Бид чи юм ярих туфта би юу юм гэхдээ угаасаа юм ярих туфта угаасаа тэгэл дит нэг жоохон суухараа тэгэл угаасаа гой гой юм ярьдэ штэ хамгийн сүүлд нөгөө яг санаж байна уу скверс тэр монтрепино бабар бажи өрийг суулгаж агаад нэг дэр үе хипхопын түүхийг яг яриулах гэсэн чи хажуунаас хин гаавалчлаа нэг нь гаавалаа тасалдуулсан юм аа тээ хин байсан за маш их юм байсан хипхоптаас болохоор бажи Бабар мөнхийн рэпийн Батуух Батуух ингээд би яг дөрөв байсан юм зөгийн байсан зөгийн байлаа а зөгийн байсан маш олон байсан Кауд зөгийн байлаа тий ах ах ихтэй Кауд зөгийн байлаа тий тэр хоёрын нэг нь байсан биш гээд байсан яг энийг ярил ди чин аль хуруулах бэ би ингээд яг 100 айлих 100 айлих цаа тэгэ чамаа яг ийд одоо нөгөө бид нар үеийнхээ нөгөө юмнууд авих ярих тахгүй паянуудыг хөөхт бахийн гой гой тий Ер нь бол чанга байсан биз үү? Ер нь тэр апп бол задан цохон хэрэгээх үү? Ер нь бол хэцүү байсан. Хэцүү үү? Нэг болон болон дээр дандаа нэг юм зүгээр тарьж болтгоо л байсан. Болон тийм ээ. Дандаа нэг юм холоор молоор ингэж хагаад яг цэвэр болоор тийм ээ. Орцоо заавал нэг бацааныгаа дүрж ороод таг. Коод яг зөв яг бариулсан. Нөгөө хин нөгөө жижиг зөвхөн хоёр нөгөө гарсан. Бүх нөгөө ингээ мөнгө ингээ карманда идэх гэсэн гээд энд дэ 300 тэр их тааралгүй тэр 300 өгөөд энэ 200 гараа юм авч идэн бид нэг гэдэг гэсэн гээд яг ийгүү те яг тэр үе нэг тийм үе те мөн те хэцүү хэцүү бас гайгүй юм шүү 100 альмач бас гайгүй юм шүү бас чигч гээд тэгэл бас янз бүрийн нэг нөгөө барай нөгөө барай бол байна юм уу ихтэй барай бол байна те нэг амар атлантсад нэг амар байхгүй ч гэсэн барай бол байна те барайны шийдүүд ядрагтай байхгүй юм жижиг зааж юм чам том отож амар واخхой юу амар үсрээ нэг зохон юм шүү дээ барины гайгүй ядаргаатай тийм тийм нөө нэг шууд тодорхой واخхой маань удаж тодорхой тийм барины гайгүй эйгүй واخхой ингээ аюу хэц өнөөдөр пүүзгүй واخх уу хамцгүй واخх уу би нэг зүгээр ярьж байгаа би ярьж ийлээ ээж ингээд урагшаа авч ирээд амар гоо фила авчирдаг واخхой тэрэд фила л бүр номбо он үзсэн шүү дээ спорт тийм үнэнхээр тасарсан замс өмсөөл гасан чи эхний өмсөл дээр тийм үгүй эхний өмсөл дээр чи би шууд нөгөө нэг гарахта ингээ дэлгүүр гүйж гарч байгаа хөөе ээж ирсэн гадаад чи баярлаа гүй гарч бас тэрхтээ нэг бодоол гүмсээгүү шууд нүцгэн би энэ дээр хүмүүсээ гарчааш за орцонд орууллаа за наа та тайлчих гэж нөө ахаа эн чин ээж дүнгэж өнөөдөр авчиж гэж тайлаа тэгээ тайлсан чи азар би нүцгэн байж таараа тэгээд нөө чи одоо дотор бодоол бодоол гүмсгэдэг ингээ буцаа хүмүүсэл тэгээ би тэр цанцтайгаа үлдчихсэн шээд амир угаас тэлэрч чи яг тий барихт яг эвгүй тий тэр чи одоо ядарсан үе хоосон үе ингэсэн байгаа чи би нэг шэд ярьж хөө манай золбоо одоо өөсөө трип цаа чи юуних охгүй мах камнадад өссөн байгаа тэр үе чанга штэ мах штэ мах чанга шүү тэгсэн чи мах уу аюултай тий тэгсэн чи цаа чи нэгэд юунаас гарсан юм байна л да ээж нөгөө нэг тохойд нөгөө бокиг нөгөө ингэдэг грамблж авдаг байсан шүү дээ нэг юм уутан дээгээд ингээд бок грамблж аваад ингээд явж исэн байл л да. Яг гармандаа яйцаа. Тэгсэн чинь нэг тохоо үе тэнд байдаг нэг атланта таарад яс гинэ.
дээр барай хийсэн гинэ. Тэгэл наанд цаано. Тэгэл бүх кармагийн ухсан чи юу ч байхгүй. Тэгээд ин харж ийдсэн наа. Наа чи юу юм гэдэг нь бок ин ээж загсан гэсэн чи. За тэгвэл наад яд снаад хөгжөв. Бок наа. Гур ямарч цаавал юм ахгүй тий, тээ. Тий. Ань тийм дөлгөн байсан баг. Тэгээд 100 мөнгө төгрөг өнгөтэй 100 мөнгө төгрөг өнгөтэй хариултыг нь авчраад баах юм нэг шил яриг тэд ундаа тэдэнд тамих хариулт авчраараа гэдэг өссөн шүү дээ. Тий, тий, эйгүү тий. Хэцүү, тэр хамгийн хэцүү. Хамгийн хэцүү тий. Тэр аюултай. Ер нь бол гойдо бодох нэг гойд орсон ч таач юм шиг. Гэхдээ яг үндэ амар өлөв үйл амьдэрсэн байгаа хгүй би. Тэ шүү дээ. Одоо тийм байхгүй. Одоо байхгүй. Одоо байхгүй хгүй. Одоо хүний хууч хувцсыг өмсчихсэн хувцсыг өмснө гэдэг ойлголт ч байхгүй. Байхгүй байх. Тий, яг үндэ бол. Хамгийн шал өөр болсон. Би түрүүн нэг өвдөцсөн үе ярьсан байхгүй. Эхлээд би түр нөгөө би нөгөө яаж зүрэгийн талаар ярьсан. Зүрэгээр имлэгт нөгөө зүү байхгүй байсан ярьлаа. Тий, наркос тарих зүү байхгүй үед бид нар хүүхд нас маань өнгөрсөн биш. Юу одоо яриулаад ингэ хүмүүс итгэдэггүй гэдэг үнэн боо яа? Тэ хэдэн 50 оны үед 93 4 оны юм яриад байгаа. Би 50 оны юм яриаггүй шүү. 50 онд ч харин нөгөө буслагдсан шипс бирэс зөмбөө байсан баг уу? 50 оны үеийн юм яриад байгаа юм болоо гэж бодлоо. Тэсэн чи зөвдөө сайхан 90 оны юм яриад шүү. Бид гайхаад тэ тэр үед одоо тэгтэл одоо юмгүй байсан юм. Би яг тэр эмчиг санда ярьд гэжсэн гэж мартахгүй баг. Клик бум гэснээс клик бумын нөгөө нэг дайныг бол өстой асуухгүй болохгүй баг. Нөгөө Onyx-та хийсэндөө ди нээдэг баха тий. Тий. Тэр бол үнэхээр одоо ястаа нэг үнэхээр леженд хамтлагтай ч хийсэн. Тэгээд үнэхээр ч бас гой дуу бол яалчгүй болсон. Тэгээд би бүр тэрийг ялангуяа чонг нээсэн бүр гой санагддаг байхгүй. Тэгэл тэр зүгээр ингээл ярьж байгаа за би орчих эхлээ орчих юм орчих гэсэн яасан. Ингээд би нэг жоо үг хордон бичих байхгүй. Дандаа нэг студиэр очиж өгөө бичгээр илүү би дээр үг илүү фидбек ааранд ордог яг орж ирдэг. Нэг гэртээ ингээд суухаар ингээд бодлоо байдаг хөөхгүй ер нь бол. Тэгэл машинд ингэж ерөнхийдөө юмнуудаа ингэж жоохон юмнуудаа жоохон бодоол заа нэмэхгүй юм дуулчих гэдэг юмаа ерөнхий юмаа бодоол студи явах замдаа. Тэгээ студиэр очиж яаж биччихдэг. Тэгэд студиэр бас бичээд хамгийн түрүү би болцсон бохоо. Тэгэл орцсон юм. Тэгсэн чинь би хажууд нь байсан. Яг бичлэгтэй хажуу тараа байжсэн шүү дээ. Тэгсэн чинь хинэг нь маяглаадсэн нь. Хин Стифингер зүгээр, Стики Фингер зүгээр. Нөгөөд хин ч Федрос та. Федрос тарчин. Жохон маяглаад ингэжсэн байхгүй. Гэтэ тэр тэтэр чи бас сони юм байлээ. Тэр хоёр хоорондоо зодтолсон. Зодтолгүй би өнөдр харсан. Студи дотор. Юу дотор? Рагугийн институт дотор үнэн зодтолсон. Шууд зодтолх гэх юм даа. Би яхаа тийч бас ийм болд юм багтаа гайхсан. Тэгээ нөгөө арахгүй байлээ те. Тэгээ зодтолхоор ч юм бэлээ те. Тэр чинь үеэлүүд шүү. Үеэлүүд цаад учм зодд тем. Тэгээ бас тэр их давуу шит болсон шүү яг. Тэр Onyx те. Яг тэр яг дууны дуунаас гадна тэр үйл явдал. Тий, тий. Их одоо ингээл яг хипхоп сонсч эхлээл ингээл наану цаа нүгэл Tupac-с л ер нь эхэлдэг шүү дээ ер нь хүн. Tupac Biggie гээл ингээл Onyx, New York, East Coast-ийн лежендари амтлаг те. Лежендүүд тийм амтлагтай юм гэдэг ингээл хамтдаж тоглолт хийсэн тий дуу хийсэн бас 2 3 өдөр ингээд хамтаас ингээд байж байсан тэр үйл явдал. Би ерөөс миний ерөөс Onyx-ыг ягаад нөгөө сонс дуртай гэхээр Onyx-тэй түүх өгдөг. Анхаа гэж нэг юм ядаргаатай нөгөө бүх нөгөө гоё клипүүдийг бүгдийг пристакон дээр бичээд авчин. Гэртээ оронгууд ганцхан зүзүүлчээ тэгээд харамлаад идэх байхгүй юу сонь. Одоо бол би нөгөө Onyx-ийн Last Days-ийг үзэх дуртай. Надад хамгийн таалагддаг нь Last Days. Чинүүд тавчилтай хараа залхуулах байхаа бодлоо. Өөрөө мөвлөй тавиад ирчих нэг кассет ухрахад болоо шүү дээ. Тэгээд бодлоо ингэ харамлаад бай. Тэгээд нөгөө хамгийн их магадгүй нөгөө цээжсэн дуунуудын нэг миний хувьд бол яг хипхоп дуунаас бол яг юу ихгүй Onyx-ийн Last Days ихгүй. Тэгээд яг тэр дуун тэр бол амар те. Тэр бол амар дуу. Амар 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 ин алдаг. Тий. Яг тийм дуу. Гэ тэр нөгөө сонсчихсан тэр дуучид ирээд Onyx хамтлаг ирээд бид нэрс хамт зохион байгуулцаад тэгээд тэнд байсан гэдэг үнгээ гоё юусэн. Тэгтээ тэгээд гоё надад нэг аюу гоё флаш хин жойс хин Sticky Finger нэг бүтэн флаш дүрэн гоё гоё дуунууд чиний сонсороо гэдээ надад үлдээсэн. Аа бид дуунуудыг бүгдийг нь сонсоод ахмаа. Тэр чинь нөгөө дандаа юу дуунууд л та. Ихэнх дандаа 70-80 оны funky disco яг миний сонсдог юм байсан. Тэг чи эдрийг сонсороо гэдээ надад үлдээгээ бид нэрс сонсчих. Ада инстаграмаар бичдэж цаартач. Юу хийж яах гэл. Зарч тэгэл байж байгаа л нэг зам автаа болохоор ч юм уу.
Фредро хариу нилээ хэд сар марын дараа завинда хариулна. Хэн бол байж идэв штт. Байж идэв. Тэр байж байгаа. Таа ч байж идэв. Тэр тоглолтын хэдэн үүсэн. Тэр жоохон баг үүсчихсэн шүү. Тим ч их үүсэн гоо. Тэр бас цасан шуурга болчихсон штт. Цасан шуурга болсон. Айгүй. Тэгээ бас холдсон бохоггүй. Холдсон тий. Яармаг. Хаадас төсөн бол битүү байгаа штт. Тэрний үг нь олдсон. Өөрсдөө гараа штт. Том тий. Аль бол хамгийн том заал гэж хэлсэн яг тухайн үед тэр л байж таарсан штт. Нисхий ордон байж таарсан. Би бол ингэж боддоо. Нисхий ордон ер нь цааш та бол дүүрнэ. А одоохондоо дүүргэх юу нь алга байна гэхээр Монголын эдийн засгийн чадамж нь алга байна гэж боддог. Яг ингээд за жишээ нэг ойдын сургач тийм үү. Тэгээ очиад тэнд очиад нэг тоглолт үзээхээр очиад эхлээ тикет авна. За ганцаараа явахгүй. Нэг хүнтэй явна. Тэр хоёр нийлээ тикет авна. За тийшээ автобусаарч байна уу, унаагаарч байна уу тий? Явна. Очиад тийж ингээд төрүүлж ирт очиад байж хад үйлсэн юм хэдэн. Тэгэхээр ингээд нэг удаагийн зардал нь яг ойдын үед чинь хэцүү болчиход байгаа байхгүй. А тэгээ энэ нь одоо эдийн засгийн шатам сайжраад ирэхээр яг үүндээ тэнд жоо ингээд таашаал авахын тулд мөнгө германд байгаа мөнгө бол харамсахгүй шүү. Дээрээс нь нэг юм байгаа. Тад төрүүдэд хэзээ ч тоодож чадахгүй юм байлаа. Тэр төгж ярмгийн төгжүүд одоо улам амар болж байгаа. Одоо бүр ч тийш тий зүйлэт хэрэггүй болж байгаа юм. Тэгээд хагсаан бүтсэний өдөр мөдрлөө явуул юм ихээс баг. Улаанбаатар дотоод бид ингээд төгжж байгаа тийш явах юм бол тэгээд ирж очих тоо 5-6 цаг явах гэж. Улаанбаатар хаталтаа өгнө. Хотын төвдөө. Сайн ирэх гэж чинь өөр юу нэр юм ягаад гэсэн тийм. Санто. Сат ч нөө юу штэ. Нөө тусгай зэрэг штэ. Тийм. Аа шүхр агараа. Тэгээ ингээд нэгдүгээрт яг тэр утгаараа. Тэгээ хоёрдугаар гэх юм бол энэ контр штэ. Анх нөө контр стайк анх гарч ирэх сант гэдэг нэрээр яг тэр яд гэсэн аахгүй. Тоглодог гэсэн аахгүй тийм. Тэгээ тэр энэ бас рэп нэрээ байл бас зүгээр юм уу? Made man гэдэг нэртэйсэн юм бас. Ямар нэртэй юм? Made man. Made man аа. Хм. Заа зүг. Тэгээ тэрнээс дөрөөлөд үйлдвэрлэгдсэн юм гэдэг дууж исэн. Одоо 10 жилийн өмнө десантын юуг харуул? Стилийг харуул. Шаал. Тэг. Илүү гэнг тий. Одоо ярьдаг гэсэн шиг. Одоо болоход десант тулаараа өөр. Одоо нэг би саяхан нэг хүнд байсан нэг бичлэг үзсэн юм аа. Тэгсэн чинь би зүгээр ийм хүн байлаа шүү дээ. Ийм. Ийм. Тэр ингэж ширээ заяа. Ингээ малгай шаацсан. Ийм. Тэр шидэн чи яатсан. Ийм. Үхит чидэг шүү. Тэр нэг тэг хүүхдээсээ тийм бичлэг үзэх гоё яадаг үстэй. Гоё гоё. Аа? Аа гоё тий. Би нөгөө юу үзээ татаж унжуулаа нөгөө анхаагийн нөгөө нэг өвөлдөр байдаг. Бид нэг хайрлсан юм аа. Хайрлсан юм аа гэдэг. Тий. Тэр жаа. Нэг том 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 өнгөмс бол тэр ч бас яа. Тэгээ би нэг G Santander-ын нэг SPN-ээр Bobby-тай ярилцсаг. Тэгэхэд Bobby ч боловсралт биш. SPN-д байсан. Өглөөний нэвтрүүлэг хагсааны өдрийн чил өглөөний нэвтрүүлэг үзчихсэн. Тэр чинь бараг л бас 10 жилийн өмнө ихгүй. Тэгээ оржгаад за одоо ингээд клик клик бүүмийн дуунаас та бүхэн сонирхолтой гэсэн чинь нэг G-ийн дуу явцсан, ихгүй. Тэгсэн чинь Sant А та нар одоо ингээ бити банта утгаад гараа юу гэлээ бас нөгөө л яг нэг үүнд байгаа байдлаараа хэлэхгүй эфир дээр. Өтсөн Боби Сандрал өө тийм өстө уучлаарай өстө мэдсэнгүй чи юм тустаа. Аа чи энэ тустаа энэ тустаа бид нар тустаа хийж байгаа гэхдээ клик клик бууми гэдэг чи нэг эднэр байна. Тэг нөгөө бойдэн дээр яг ингээ суцсан нөгөө тах. Тэгжээсэн. Тэгээд гэхдээ одоо бол тэгээд яг тухайн үед яг нэг юм нэвтрүүлэгтээ хөрдөг байсаа. Яг ингээ клик клик буум ингээ за ингээ бас маш идэвхтэй байх үед ингээ өрдөг. Тэгэл хэдэн нэвтрүүлгээр бас орж үзсэн. Ийм ярицлага мэрэстэ нэвтрүүлгээр орж ирсэн. Тэгсэн чинь яг нэг асуултуудаа асууна. Ингээл тэр нэвтрүүлгийг тэнд ингээд. Тэгээ би тэрнээс ерөөсөө нэвтрүүлэгт орохоо хэлсэн бохоггүй тий. Залгцсан нэг нэвтрүүлэгт ороод байдгүй шүү дээ. Хэвэл асуулт. Яг л нөгөө нэг асуултууд асуугаад иддик. Тэгэл. Гэтэ манай нэвтрүүлгүүд ийм байгаа шүү. Тий. Хүссэн асуулт асууж болно. Ямар ч хамаагүй. Син зүр өгөхгүй. Би цайдгүй. Аа, нэг л би сая. Юу мэдчихсэн юм бэ? Гоё ажилласан. Гоё ажилласан. Аа, хоёул ажилласан. Хоёул энэ нэтүүдэд чи эргэж хоол. Би цааш жоо идүүл яа тай. Харин тий. Би идмээр л даа. Хайрстэй сая. Би идлээ. Цайгур цайгаа жоо хийж. Би нэг том. Нөгөө. Миний нөгөө яг гэдэг нөгөө хамаагүй асуулт сууна гэдэг ааш шүү дээ. Маа ч нөгөө нэмэх 18 бүсгэнээс доогуур яг зөндөө зөндөө төр төр асуудал үүдэг байхгүй юу? Чи үл тийм асуудал асуудал хариулчихсан юм шүү дээ. Ямар асуудал байхгүй юм шүү дээ.
За асуухгүй хариулмаар юм бол хариулт чинь асуулт واخхой. Ер нь бол за баг навхстай байхдаа ямар хөвгт байна? Ингээдээ жоохон сахилахгүй юу? Тий. Тэр талдаа. Хөдөлгөөнтэй байдаг хөвгт байсан. Тэгээд бас гайгүй үедээ бас гайгүй. Жоо онц ордог өстэй. Аа. Онц удаа. Баг тийм нэг 10 жил юм лээ. Ангид чи дараахан 3 дугаар нэрийн ард суудаг үгүй юу? Эсвэл голоор ч юм уу? Энэ яагаад нэвтрүүлэгт орж байгаа хүн болгоо? Онц сурдаг олоор байдаг гэсэн шүү дээ. Бүгд тэ дараахан байсан уу? Дараахан байсан л гэдэг. Бүгд тэгээд байна. Их их нэг тийм бүгд тэ. Бара бүгд тэ. Ийм юм байна. Ер нь 3 дугаар нэрийн дараахан байсан гэвгүй шүү дээ. Ямар ч зүгээр жоохон хичээл номдоо жоохон шамдагч тийм нэг юм байсан. Хичээл ном шамдагч хүн ягаад ч муу юм. Хүүхдээс тарахгүй байхгүй юм шиг. Ер нь дандаа тэгээд олоогоос хоошоо ер нь хэд алдажсан бохоггүй энэ шиг. Ер нь барин бүх эртөчүүд болоос шалтгаддаг үстэй. Тэгээд тэнгүүтээ тэгээд нэг юм хичээл нэг тийм яг зайлшгүй амьдлт хэрэгтэй шийд биш юм байна гэдэг ингээд жоо ойлгоод эхэлчихэж байгаа бохоггүй. Заавал ингээд те. Би бол нэг дүр ангидаа бас онц сурч байсан юм. Аа, нэрэс дүр бол уус онц сурдаг штэ. Бүх хүүхдээ сурдаг бохоггүй те. Тэр нэг мэдрэл бодаа үнд биш шүү. Тийм шүү. Нэг хоёр дуу онц сурсаар санаад байгаа. Тэгээд дөрөөс шиг яасан санахгүй байна бохоггүй. Юу ч хичээл хийгээгүй хаа. 7 хүртэл гайгүй байсан шүү дээ. 6 7 хүртэл гайгүй. Тэгээд 8 9 10 11 дээр бол мэдхгүй байна. Юу болоод тээ. 9 дугаар анги л яаж чам бас. Чаг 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 чаг. Анги би сандын манайхан манайг чаг ус юм шүү. 8 дугаар анги дээр тастаа хүхтийн тоо гэсэн чинь нэг хүхт нэг 250 цаг чигчих шиг хөвж. 50 цаг тасна. Зөв суудгүй ус. Тийм биш. Тэгэл яг хаа тэгэл 9 дугаар уусч чадаагүй л тээ тэр хүхт. Тэгэхээр тэр тийм бас ер нь чанга болоод хилчдэм байлээ 8 9 ороод ирэхээр. Чанга бол чанга л байт юм. Тийм бол байна. За тэгэхээр Д бол бас онд сурдаг байж байгаа. Бусдын ажиллаар яг 4 5 дугаар гэдэг хүртэл бол онд сурдаг байж тээ. Яг онд монд тий тэр нь ч яг зөвөр ингэдэж яг хичээл номдоо шамдагч тий. Шамдагч тий. Тий. Бас хичээлээ хийгч нэг юм байлаа тэгэж. Ангийн дагуул гэдэг шүүс тий. Ангийн дарга марга ба шээ. За. Тий ингэдэж зөвөр нэг юм тийм. Би ангийн дарга байсан. Чаг нэг юм уу? Байс. Байса. Хэд дуурай гүртлээ? Хичээл хийдэг анги үйдэл авсан баг. 8 дугаар анги л. Ха? 8 дугаар анги л. 8 дугаар анги. За. Тэгээд юу? За. Өсвөр наснд очлоо. Нөгөө 7 8 дээр очлоо. Хипхоп хэдэн наснаас эхэлж удааг орж эхэлж байгаа. Юу нэг 6 7 дугаар анги таа уу шүү дээ. Настаа үйс эхэлээ. Нөгөө хипхоп үрд мүрд гэдэг дуугарсан шүү дээ. Хипхоп бандгаа хипхоп үрд од мод Ад мод гэл ялаатай зооны дурсамж морсамж гэл тэр үеийн нэг дуунууд шүү дээ. Яг тэр үеэс яг орж ирсэн. Тэр яг орж ирсэн. Тэгэл фотолансаас эхэллээ тий. Тий. Тэр үеийг хөгжим сонсдог болол тэгэл ер ихэдээ хичээлээ хичээлдээ анхаарах цагаа хөгжим рүү ер ихэд хандуулж эхэлж байгаа байхгүй юу? Үг бичиж бичгийг оролдоол тий. Одоо үг бичиг оролдоно, графит бич сурна. Тэмхүү тэмхүү явна уу гал тэгээд орчиж байгаа байхгүй юу? Хүүхдүүд одоо хэр эргүүлдэг байсан бэ? Хүүхд хэр эргүүлдэг байсан бэ чинь? Нэг эргүүлдэг байсан шүү дээ. Байхгүй. Тийм, ер нь тэр тал дээр гайгүй. За тэгвэл хин тандар тойрог адгаал юм байна. Ер нь огт эргүүлдэг байсан гэдэг байхгүй юу? Тандар уу? Тий. Тэгсэн үү, тий. Хойд нэг олон цаг байсан. Сайн чи олон цаг байх юм болоод тийш юу? Ер нь хичээлийн хэдэг онд сурдаг байсан. Охин хүн баг хардггүй байсан. 3 дугаар парти гэсэн чи 5 дугаар парти юм байна шүү дээ. Тэгэжтэй. Яг холгуур суудагсэн юм байна. За тэгээ охин хүр баг эргүүлэхгүй. За. Тэг хизэрэс гэлж гинт эргүүлдэг болчоо. Тэг октод наваг амир эргүүлдэг гэсэн. А за. Нүн хипхоп байсан болохоор. Тэг хэддүүр ингэсэн хэлэх үү яг чи яг буцаж хизэрэс буцаж хариу гэж хэлэх үү? Буцаж эргүүлж эхэлнэ шүү дээ. А тий эргүүлж. Адуус амтны хаяугаар яг буцаад ингээд. Хүн чи аратан байна нэг төрлийн юм тий. Адгуус л үстэй тий аратан шүү дээ. Тэгээд нэг төрлийн аратан. Тэгээд аратан шинж тийм үү хизээ аратан шинж тийм тэгээд хитнаас таас гэж цугулгаж ирсэн бай тий. Хэд гэдэг нь санахгүй байна. Тэгээд ямар ч юмсэн ингээд бас нэг эрэгтэй болохоор тийм ч тест нэг эмэгтэй хүн таалагдсан шүү дээ тий. Тэгээд наана цаанаа гээд ингээд явсан. Тэр захлага ингээд шээд баг. Захлага ингээд захлага ингээд залагдж 9 сар 8 сар үү 8 9 10 хавцал гэсэн үг байна. Нэг ингээд нэг нойтон зүйл мэд болол эхэлдэг шүү дээ. Өөрөөр хэлэхгүй цаанаас байгалийн хаягаар тэлтэн чамаараа л явна шүү дээ тий. Тэгт юм уу тий? Окей. Тэгээд хэдийг гэж лээ. Тэр яг болох ёстой л да бүгдэнд нь болох ёстой л да. За чамаараа
Тэгээ тэр үед нөгөө харилцсан үлдээж нөгөө аратан юм гаргаж эхэлдэг байхгүй юу? Ямар ч ихтэн. Ямар нэг юм хайж тээ. Ямар хайж тээ. Цаанаас нь өгдөл нь дий байхгүй юу? Би ер нь хэр аратанлаг бай. Хорцоос тийж яаж вэ шүү? Хорцоос бас муу хартай юу юм шүү? Тэг хэр их чи тэр гэж зүгээр суудаг. Зүгээр суудаг гэж бодож байна тий. Тэг хэр аратанлаг бай гэж шүү. 50-50 шүү дээ. 50-50. 50 нь хүнлэг 50 нь аратан шүү дээ. Тэг эхлээд хүнлэг байж байгаа аратанлаг болох уу? Аратанлаг байж байгаа хүнлэг болох уу? Эхлээд хүнлэг байх бол болдгүй юм биш. Га за. Тэгж байгаад яг юм эхлэхэд аратан болоод тус юм шүү тий. За. Тэн дүү шүү дээ. Яаж болсон тэгээд. Эхэндээ бол. Тийм биз. Тийм байна бич бас. Тэр нэг ихийн дээр байх хэрэгтэй. Шууд аратан маратан болж хэлж байгаа. Аратан гэхэл айн шүү дээ. Тэгээд өөөсөө хүн болчихвол ч нэг аратаас хүн болчихвол нэг тийм сонирхолтой биш үү? Дайны сайн их гоё шүү. Ийм сэтгэл ягаад юм гоё юм бэ? Ийм сэтгэл рүү орохоор өөр их гинэд үлдэхгүй юу? Хүн төрөлхтний энэ хамгийн их зүйл. Хамгийн сонирхдаг сэдв юм чи. Дэлхийн тий. Өдөржингөө бодож шүнжгөө гэдэг зүйл гэж байна шүү. Хүн төрөл чинь нууцын тайлгаал яваад байгаа юм ерөөсөө. Тэгээд тайлж янз бүрэл үйл үзэр яваад байгаа юм. Янз бүрийн байрлал. За, юу? Порно хитнаас нь таах үзсэн. Яг хитэн асаа санахгүй ямар ч бөөнөр үзчихсэн. Ангихтай. Бөөнөр үзээ. Тэгээд ягаад байгаа бол 0 авсан байна. Юу гар штэ. Нөө пистонк. Би сакны нэг юм манай хин чимтэй яг одоо санахгүй байна. Ямарсан нэг ихтэй. Маад юм бага ингээд пристоктой хүн байна уу гэд ирцээ. Тэгээ пристоктой хүн хайгаад. Тэ олоод. Тэ олоод. Мэдээж нэг олно шүү дээ тий. Олон тий. Тэгээ очиод ингээд бөөндө үдчихсэн шүү дээ. Ямар сони шээтэй гэд. Тэс та энэ бас гоё шээтэй тий. Нөгөө кино чи байна уу байна уу үзэж байгаач. Удахгүй тий. Магаш тас нахаа үзүүлж мэмжүүлэх цаа. Ахаа үзмээр санагдаа. Тэгээ шинэ кино ирж ийн юм ирж байна уу гэж. Байнга нөгөө нэг гартаа бүр хайртай мэртэй болоо шүү дээ. Жүжигчтэй юу? Тий. Дандаа гац тэр жүжигчтэй кино хайдаг болсон байсан. Нэр мэрийг тогтоцсон. Нэр тогтоцсон. Яаж ч нэрийг нь олж мадам мэдтсэн те. Мэдтсэн те. Тэр дөрвөлжин хар юм дотор нэр олж мэдэх ямар ч юу гэж шүү дээ. Тэгэхэд олоод мэдтсэн байдаг те. Яаж ч гэдэг те. Тий. За тэр ч угаас бидний бүгдээр залхан баг. Тий. За энэ нилийн бол тэгээд би бол нилийн аратанлаг юм байна. Дараа нь бол хоёр дахь хэсэг дээр бол те. Эхний хэсэг бол хүнлэг байж хоёр дахь хэсэгт аратанлаг болд юм ба шүү. Аратанлаг. Тэгэхээр та наа нөгөө наач нэг юм амар санаанд дараа шүү. Аратанлаг гингүүтэй шүү. Нөгөө би хэлэх гэдэг нөгөө урд тастай. Би хэлэх гэдэг тийм нөгөө бас нөгөө одоо юмэг ажилт өөр Samsung одоо эхлээд нөгөө ди ингээд нэг охинтой уулзлаа гэж бодъё л та. Тэгсэн чигүүд нөгөө айгүй хүнлэг байгаад харна. Бас энэ одоо ямар сони юм бэ гэж бодож магадгүй. Тэгвэл аратанлаг нь болоог уу дараа нь илэрнэ гэж хэлэх гэдэг байна. Аа чи бод бас аратан шүү яг яа тий. Манай ядч чинь төрүүлээд аратнаа гахаад дараа нь үлэг болчихдог. Эсэргээрээ тий. Эсэргээрээ тий. Ари өөр. Буслаас жоо онцгой байх хүсдэг ялт. Тий. Дингийн хамгийн анхны юм. Ер нь хамгийн анхны их биш гоо. Ер нь өмнө хийсэн ихний дуунуудаас ер нь Black Team бол хамгийн хүнд хүсэн ялч өнөр үзсэн гоо. Тий. Мөн. Ялч болоо. Тэгээ ялч болоо тий. Одоо яг соло гэх юм уу тий. Тэгээ соло яваараа миний өмнөх дуунууд нэг тийм амар амжилттай биш. Ергээд ингээл нэг намаг тойроо яад ингээд хүрээлт дундл сонсдог байсан бол яг Black Team болохоор одоо энэ нэг тавцсан байгаа шүү дээ тий. Энэ тавцсан дээр гаргаж ирсэн дуухгүй наваг ергээдөө. Аяын мих захгүй үйжсэн. Тэгээд тий мих захгүй аяын тухайд реклама гинжтэйсэн. Бараг очоод шууд баг дээрэнд шахуу авчихсан яг тэр ая таалагдаад бөмбөрийн амьд болгоо тэгээд эндээс чи хийгээл аваал тэгээд цаа чин гэсэндээ сокё яах гээл үгэл тэгээд 2100 дээр бичүүлээд Black Team гээд нэг дрифтийн юу гэдэг үсэн штэ тэдний ерөнхийдөө 2 жилээ ойлоо 1 жилээ ойлоо тэрэн дээр захиалгын дуухгүй тэгээд хийж ирсэн одоо би нэг юм асуулаа тус туслаа таа тэгээд бол маш гомтой юм даа. А ёо одоо клик бүмэр нь ахиж аврам бүтээлүүдээр яг юм уу CD ч юм уу тийм төлөлгөө байгаа юу? Яг клик бүмэр одоо энд нэг гишүүний хард шинж харалта манайхаа. Тэгээ яг үнцэн яг айгүй үнцэн гишүү сууж байгаа тей. Би яг одоо хоёаг яг хасаасан гоох гэдэг нь одоо нэг ганц мөр наатханд өгчөөсөө л гэж.
Тийм хэсэг ганц тахилт. Яг ганц тахилт. Хоёрын талаар түр яриа үстэй. Зас нэг карьер хаа юу дээ. Нэг дон дээр асныг. Нэг дон дээр асны гэсэн юм шиг. Дон дээр үгүй л. Яг гэсэн. За би өнөө тэр яг бид зорж үзэх гэдэг. Ямар дон хүлээ? Клик клик бум хоми. Хоми яг ихний хэсэг нэм юм яг. Эхлүүл эхлүүлж байгаа юм тий. Хэдэн мөр үү? Танаа хоёр мөр байна. Гурван мөр байна. За. Гэтэ тэр нэг жоо юм график орцсон бас тухайн үедээ бас бидний клип нэж гэсэн бас яг чанартай шийд болж исэн бохоггүй. Тэгсэн чинь яг Onyx-ийн ирж байгаа үед гарч исэн юм тий. Тэр үед Onyx-ийн бас гайхаж исэн юм да. Fuck манай хамтлагч ийм клип байдаг юм штэ гэж хэлж исэн юм да. За за. Тий. Миний мөн ачсан юм штэ. Би ч яг ахсан л яваад. Тий. Марк Курэс уулзсан. Тий, тий. А тэгээ та нэг клип хийж өгч байгаа, хоёр клип хийж өгч байгаа гэдэг хоёр мөр өгсөн юм уу? Ийм бохоггүй яг өндөө шүү дээ. Тэгээ тэр дуу ингээд хоёроо хоёр мөрөө бичсэн байсан бохоггүй. Тэгээ тэндээ сэтэв санаа аваад бид нар нэмэгдэж орсон бохоггүй. А тийм үү? А дуу хөтлөх гээд хоёр мөр бэлдсэн яваадсан юм ба шүү дээ. Тий, тий. Тэр хоёр мөрийг чинь наа чи 15 насндаа бичсэн байсан гэсэн. Тэр олон жил бичсэн байхад тэр хоёр мөр. Тэр хоёр мөрийг ахи олон жил бичсэн гэсэн. Тэгэл тэр дээр биелэлч л дээ. Тэгэл миний санаа миний санаа хийж өгөөд тэрэндээ аймаар бодолоо. Аймаар бодцтой клип хийх мэрэг л аймаар бодцоо. Тэ миний нэг зүйлс хүмүүс биелсэн биз дээ. Одоо бол яах юм бэ? Одоо цодог талхах болно уу чи? Йоо. Яа тэ одоо цодог талхахгүй. Ахиж магаж дууч юм уу яа дээ орцсоо чи одоо гайш. Одоо энэ тавтгын дагуу хэдэн цагс эхлэх юм? 19 цаг саалгаа нэ. Хаалгаа онгой. 8. Тийм. Би 8 гэж. Сүүчлэн мүжил болоод 8 агс магс гэхэл эхлэх болчтой. Бас нэг нөө үтгэж байгаа хүмүүсээ хүлээждэг шүү дээ. Тийм. Угн жоо эртгээ очоод нөө тоглолт үтгэж байгаа хүмүүс нь нөө тоглох ч байгаа хүмүүсээ хүлээвэл угн гоё те. Дуу муу сонсоод ингээл чийлрэл гоё диж имиж те. Тийм. Диж бас ингээл явна зүгээр байхгүй шүү. Тийм. Хипхоп баар энэ гоё юм хэрэг шүү дээ. Маш олон зүйлээр чи очоод хийлгэж болно. Тэг очоод таньдаг хүмүүстээ таарлаад ингээл нэг байдаг даа нуурын цаа цаадаа нэг өөр вайба өөрсдөө үсгээр гоё тий. Улаан аяг барьцгаа гараад тий. Тэг жоохон байж хад диж гараад ирнэ уу юуийн гоё дуунуудыг явна тий. Юу нэг гоё штэ. Би тэр нэг юу асах гэжсэн юм бэ? Би өдөр дэсант нэг постыг харчаад за зочид тий уран бүтээлч тий зочин уран бүтээлч тий тэгээ тэрэн дээр гэсэн яг CCB-ийн байг болохоор ягаад байхгүй юм бол өөр хийх гэж байгаа болов гэсэн тэрүүн тэгээд яг ч өнгөрсөн жилийнхээ ирсэн учраас өөр байх тийм тийм. Ер нь дизайн эмхтэй артисттай хамтарч уран бүтээл хийлээ. Эмхтэй үнтэй хамтарч. Эмхтэй үнтэй тийм. Би юу тийм юм. Үгүй юм шүү дээ. Жэни тийм. Дээр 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 юм доо. Бүр дээр нэгэн дээх шүү дээ. Ош яг хитэн дуудах юм байна. А хитэн дуу юу? Ада тоглолтын юм манд бэлтгэлд ороод хэлсэн байх та. 20 дуу 20-25 дуу болох тох тий. 20 бол хангалттай гарч байгаа. 10-10 хинч одоо 9-10 дуу болсон байх. Тэгэхээр чинь ерөнхийдөө 12 дуу байна. Тэгээд тандарт. Тий. Яг цацсан дуунуудаас нь. Оо 12 орчин дуу байна. Бүгдөө бас тэгээд хүмүүс хурцсан бас хурцсан тий. Дүүдээр бас хоргоон бас давгүй үзэлттэй болцсон тийм дуунууд байгаа даах. Чи өөр нэг хитэн дуу тань. Би бол тэрний нэрийг сайн мэдлээ. Тоолж байгаа. Тэгээд тоолж байгаа. 50-60 гараа явцсан мэт. За 50 бол гарах байх гэж бодож байна. Ер нь ингээд муу сайнтай ингээд нийлээд шүү дээ, тий? Алсан дуу хэр гоо. Гаргаагүй. Ингээд гаргаагүй юу? Тий. Карманы дуунууд, тий? Тэр байгаа. Тэгээд хайцсан гэсэн үг шүү дээ, тий? Гаргаагүй, тий? Ингээд хийгээ дууссан чинь ингээд сонсож байгаа шүү дээ. Тэр зөндөө гоо. Нэг тийм амар зөндөө бас биш. Ингээд нэг жоог ингэж сонсоод за энийг нэг жоо зас сайжруулах ерөнхийдөө тэр тал дээр нь ажилддаг. Хай нэг хийсэн илүүтэйгээр тий. Жоохон сайжруулад аян маяг нэг жоохон өөрчлөлт ч юм тгээ ажилддаг. Түнш яг ингэ хайчаар бас болтгоо ма. Чи одоо шинэ цомог хийж байгаа гэж бодож байна. Аа нэг цомогны юм баг болж байгаа хоёр миний бодлоор. Цомог. Одоо ч нэг тоонотын артистуудтай хамтар цомог гаргаж байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө заримдаа миний дунад тийш нэ орчин. Яг соло юу болохоор одоо нэг ном бичээд байгаа юм би. За. Ном бичиж байгаа. Юуны тухай ном? Одоо миний ерөнхийдөө нэг жоохон тийм за миний өнцгөөс л ингэ харсан ном, гурван бүлэгтэй ном. Тэгээд нэгдүгээр хэсэг дээр нь болохоор за миний өөрийн тухай. Одооноос ингэ нэг Батуулд гэдэг хүний тухай шүү дээ. Дизайн биш.
Батуулд гэдэг хүний тухай юм хэдэг нэгдүгээр бүлэг нь. Тэгээд хоёрдугаар бүлэг нь болохоор Монголын хипхоп хөгжим те. Яг хэдэг энэ хөгжмийн бизнес, хөгжмийн зах зээл, энэ хөгжмийн орчны тухай ерөнхийдөө тийм. Гуравдугаар бүлэг нь болохоор яг Монголын одоо яг орчин үеийн залуучууд те. Орчин үеийн залуучууд үйлдэл бодлого, хандлага, ерөнхийдөө нийгмийн те, нийгмийн байдал тийм бо байдлаар ерөнхийдөө бичсэн ном ба. Тэгээд тэр нь болохоор хавцандаа юм CD те. Яг тэгээ төлөвлөсөн байгаа хөөхгүй. Хавцандаас идэлтэй, хавцан дээрх сэд нь болохоор миний одоо тэр намдаа зориулаад хийцсэн одоо юу н саундтрак сэдтэй ном хөөхгүй. Яг ихэд яг тэр агуулгыг ингээд агуулсан. Тэр дээр болохоор одоо хоёр дуун цацагдсан байна. Indie game тэр сэдэнд орж байгаа. Тэгээд нэг Nothing is Forever гэдэг дуу штэ. Джейсонтэй хамтарсан. Эх орны сэдвтэй дуу. Тэр орж байгаа. Ерөнхий сэдвүүд ингээд тэгээд хайр их орон ингээд тий. Дуу нь их биш байх уу? Их биш. 5-аас 6 доо. Тэгээд яг зүгээр тэр номыг зүгээр ингээд үдчихдээ ингээд нэг тавьчдаг аяа байдсан шүү дээ. Нэг аялалгүй их юм уу тий. Нэг бит идэв шүү дээ. Нэг фон аяа. Тиймэрхүү бас нэг 2 3-ыг оруулъя гэж бодоод байгаа юм. Батуулд гэдэг хүний талаар гэсэн чинь нэг юм санаанд орчлоо. Хоёгийн төсөө өдрөр DJ бидэд нөгөө хороолт суудсан чинь хоёгийн найз гүрээ гэж залуу байсан байхгүй юу? Тэснэ. Ди өгшөө Санта чамаа гээд юу хин гэдэг өгшөө гээл тэгжээ. А өгшөөгийн Батуулд гэдэг бас мен чамаа баг гэж дуудчихв. Яг мөөгсөө дигэр нөөчихгүй да тэр нь амар хэлгүй да гэсэн. За тэгё баг гэдэг чинь юу? Ядчих жоо хаалцсан. Нэг тийм болж исэн. Тэг би тэрнийг нэг тэлхэхэд байна. Одоо ингээд нөгөө уран бүтээлч чинь нэг юм төрөл жанртай баригдахгүй. За би бол одоо яг гангста, пүн гангстераар байх хэрэгтэй гэдэг юм байхгүй шүү дээ, тийм. Аялгуудаа дуутаа одоо ингээд нэг дуундаа бүр 3-4 жанраар дуулж байна, тийм. Миний найз дүн зүр найзынх нь санал шүү дээ. Нэг тийм ардын дуг чи яг өөрийнхөө бүр ингээд дотоод ертөнцөөр ардын дуу дуулаад нэг ингээд бичиж авчвал ямар уу? Яг бол хэдлээ нэг караоке гэсэн шүү дээ, тэр хоёгийн төсөө өдрөөр тэгэхээр чи нэг дуу дуулж гисэн шүү дээ. Би амьдралдаа тийм хоолгоор тийм дуу сонсож байгаа сонсоог واخхгүй. Тэгээ би тэрийг одоо хүртэл миний жүүн дотор ингээд би өөрөө аялж чадахгүй мөртлөө чиний дэр дуулдсан юм одоо хүртэл сонсогддог واخхгүй. Тэгээ ёо ямар гоё юм бэ ийм хоолгоор тийм дуу дуулах чинь гэж. Наад зах нь сайхан санаа юм тий. Тэгэхээр зүрхүүд тий. Тэгээ бичээд болохгүй тэрэл болохгүй тэр гэхдээ ямар ч байсан онцгой болох واخ. Аа. Каркед орохоор дуулна шүү дээ. Сайн дуулж маань тий. Каркед би чинь бас баажиг тэгээ Бачаг чинь караокед ороод нэр дуучин гэж өөр үт юм бэ лээ гэх юм мэдэрсэн шүү дээ. Өөр юм бэ лээ тий яг ингээд. Өөр юм бэ лээ, өөр юм бэ лээ. Би ч бас дуучин биш. Бачаг үзчих гээд байгаа байхгүй санаанд дотор бол дуучих гээд байгаа байхгүй. Багтаад тий. Тэгээд одоо нэг Джейсон битэр бас орон заяа. Караоке орон. А за энэ дуу. Энэ дуу бол би бол дуулна гээл тэгээд. Тэнгүү заачаа. Догш миний өсөнд болох юм болох уу? Заач дэгэн дуулаад дуулц дуусаад Таашин за мен тэгэл хоёрын дуулч юм уу чигээл хоёрын дуул нь шаал өөр байгаа юм чи. Дуулдаг юм чи шаал өөр юм байна. Бас ботроос би бас санаанд багтчихсан байх юм байна шүү дээ. Энэ арамны тавцан дээр тий. Өнөөдөр яг миний энэ яг өндрийг тавцан дээр чи бас наваа бас багтаачихсан байх юм. Тий болчих гээд байгаа юм санагдаад байхгүй. Ер нь тэрэс чинь болж караоке дуусан их хүмүүс их тэр нөөрийг дуучин бол гэж боддгийн гэсэн шүү дээ. Харин тийм учраас би яг тэр бизнесээ болсон байхгүй. Дуучин ч өөр юм байна шүү. Тэр хоолоо салгаж байгаа малгаж байгаа давхарж байгаа махарж байгаа өөр юм байна шүү. Өөр байдгийн байна. Тан тийм билээ. Тэр ч юм. Гэтэ хаяа нэг стрессээ тайлах би ойлгодог хүмүүсүүдийн нэг гоё стрессээ тайлах хамгийн гол зүйл нугаас дуу өгч юм. Маш их 7 хоног ажиллачихсан хүмүүсүүд караоке оролцдог бужигнуулдаг юм болгоно тий. Тэгэхээр манайд жоохон хүмүүс сонирхолтой. Чөлөөцөөр ажиллаа хийхэд явах сайшаач тий. Би одоо чөлөөцөөр өөрөөх нь зөвд олох шээ. Өвдсөн ажилд дуулах тэнгүүтээ чөлөөцөөр ахаад стрессээ тайлах ахаад дуулдаг хэрэг яг гисансагддаг шээ тийм үү тий. Жоохон би ойлгоод өөр юм юмэр шүү дээ. Сагс тоглодог ч юм уу, хүлээд тоглодог ч юм уу нэг тийм ари өөр юм хийхгүй. Тэгэн стрессээ тайлахгүй бол яг хүмүүс тэ караоке орох гэвэл яг сонирм болчихдаг. Караокед өөр хүмүүс тоглож байна л да. Гэхдээ яг хаа зөвхөн өөрийнхөө биш ч гэсэн тийч нөгөө заримдаа ингээ нөгөө би ингээ маш хулгуунаас сонсч ирсэн. Ингээ байсаар бас заримдаа ингээ дуу хүмүүс бүр сүулт ингээ бүр ингээ бүр залхаад тийм болдог тийм зүл зөндөө болд юм л шүү дээ. Сүулт ингээ нөгөө толгой тархи хамраадаг ингээ нэг хэсэг. Өөр юу ч сонсохгүй. Тийм үе байдаг. Яг хөдөө орнод гараад бүр ингээд
тогтсон тагаад нэг ч дуу сонсохгүй, нэг ч дуу сонсохгүй. Тэгж болцоод аюу гай. Манайд ингэдэ яг Монголын артистууд бол өвөл ингэдэ студид бүгддэг штэ. Яг студид яг дуугаа игээл зундаа ер нь клипний ажил те. Наану цаану янз бүрийн тоглолтуудад оролцох тийм юм а хийгээ явдаг штэ. Тэгэд бидний зүс бас л яг тэгж ажилдаг. Өвөлдөө яг студид ажиллам. Тэгэл өвөлжөнгөө ингэж студид ингэл дуу дуу бит те дуу хийгээл ингэл за зөвхөн өөр ингэлтгэн хүмүүсийн дуу ингээл ингэж өвөлжөнгөө дуу сонсч байгаа. Залхдаг их байна. Ядардаг тийм үү. Тэгээд ядраа машинд ороод зарим ингээд хүмүүс амт машинд орохдаг дуу муу тавьж байгаа. Тэгээд уур ураа. Уур тэр чинь гэдэг шүү. Шинэ жил минь жил ингээд орой ингээд тэр мөнгө мөнгө гүг тоглолт тоглолцоод дуу дуулчаад харин Samsung одоо чинь замд дараа нэг орой морой ингээд нэг такси барьлаа гэж үүш. Таксид гал дуу юмгүй. Тэгээд унтраад төхөө. Шо яг тийм санагдав тийм. Ядардаг тэгээд стресс нь орно шүү дээ. Яг л Уу ягаад гоо ядраад ингээд офис ажилласан чи бас ядардаг юм шиг. Ингээд ажиллаад офисд ороод чи стрессэд тайлахгүй ядраа тэрнээс стрессэл гараад караоке орж шүү дээ. Тэгэхээр чи ажиллаа стресстэй байгаа бол бид нар ч өөрсдөө тодорхой стресс ч болно шүү дээ. Тэг стресстэй нөө дууд болго стресстэй бид нар офис одог. Тэгээ би яадаг гэж би шууд 8 цагт ингээд хүн нэгний офисд очих суулсан шүү. Тэг шууд ном биччихсэн шүү. Одоо миний ном бичсэн чи тэр дандаа ийм стресстэй байлтын шүү дээ одоо. Яг стрессээ тэг шийдэж байгаа ч. Одоо тийм тэр нь юу яж байна вэ? Одоо чи ингээл нөр төм одоо нэг ер нь юм байгаа юм шүү дээ. Одоо нэг сүүлийн дэсант гэхээр нас бий төрсөн дэсант. Өмнөх нь болохоор нэг ганг дэсант байгаа шүү дээ. Одоо тэр шиг дууны өгүүлэмж бас өөрчлөгдсөн дээ. Өөрчлөгдсөн. Шал өөрчлөгдсөн дээ. Шал өөрчлөгдсөн. Одоо сүүлийн 2 жил гарсан мэд дууны үүнд харуулдаг ерөөс байхгүй. Ер нь байгаа чгүй юм. Байгаагүй ч юм. Жохон байсан байх үү дээ. Гэхдээ яг байхын үед бол байсан. Гэтэл яг зүгээр ингээд хүмүүс ингээд яриад байгаа шүү дээ. Ингээд чөлөө завуул ингээд ингээд балбаад байдаг. Тийм бол байгаагүй шүү дээ. Ер нь бол ингээд хаяа нэг за нэг бадагт ингээд хоёр хараалык оролцсон. Яг тэрийг олоо сонсч бүгдүүд 16 мөрнөөс тэрээр нь олоо сонсчдаг байсан зүгээр тухайч нэг эцэг эхчүүд хипхоп гэдэг зүйлийг яг одооных шиг ингэж хүлэн зөвшөөрөөгүй байсан. Яг одоо ингээд миний үеийн залуучууд өөрсдөө аав ээж болоод тий ингээд эхлэнгүүд хүүхдүүдээ ингэж ойлгож эхэлж байгаа бохоо. Байх тийм ээ. Тэг, тийм хөшөөд байсан. Тэгэд бас нэг шийд надад бодогдсон нь болохоор одоо багада яг ингэж багадаа ч яг за нэг 20-с нэг 25 наснд ч юм уу тий дууны үгээр бичдэг ерөөсөө ямар ч юугээр бичдэг боддгоор ингээд за хипхоп скиллэрээ ардын 70 санаа агуулх юм шууд 70 санаа агуулхгүй ингээд шууд хилдэг. Гэхдээ жоо ирээ цэргүү хилэх үе бас байдаг. Тэгээд ерөнхийдөө жоохон скил гэдэг зүйлээ харуул бичдэг. Лоу ч юм уу, айм скилээ харуулах тийм зорилготойгоор. Одоо болохоор ерөнхийдөө за бас наваг бас ингээд бас бяцхан хүүхдүүд бас сонсож байгаа гэж бодлоо шүү дээ. Тэр тэгж бодно. Тэгээ бас нэг хүнд бас нэг жоохон өгөөжтэй юм бас ингээд нэг тэрэн дэм шиг гэж нэг хийчих нэг мессеж үлдээч хийсэн гэж боддоод бичдэг утгаараа ч гэсэн ерөнхийдөө нэг үгэн дээрээ бас жоохон тийм хариуцлагатай ханддаг болсон. Ер нь тэгээ хариуцлага л юм байлээ л дээ энэ шиг. Тийм нас юм шиг. Тийм. Нас нэг жоохон ингээд юм боддог, цаанта наанта ямыг нэг жоохон ялгадаг болоод ирэнгүүт бас ингээд дууны үг хийц клипэн дээр гарах үйлдэл мүлд дээр бас анхаардаг болж эхэлдэг. Тэгээ бас хүмүүс аяг их асуудаг. Яагаад та нар ингээд нөгөө 20 настай шиг бид бөмбөлүүлэх гээд байгаа юм бэ? Одоо бид эцэж чадахгүй чам. Тэг гисэн ч чадахгүй гарахгүй байхгүй. Бид нэг яах гэхээр чилт нэг хоёр дуул гаргана. Тэр хоёр тэр айгүй сайн ажиллаж байгаа тэр хоёр дуугаар. Тэгэл болоо. Яг чанжаагаад тий. Чанжаагаад яг гоё бүтэн яг болохоор шүүхий гаргахгүй. Баг насны балчир насны хүүхдүүд үздэг гэн. Тэг одоо би зүгээр бажи битэрийн бас нэг хэлэх гээдэг санаа нь энэ блогоор үзэж байхдаа цус цус дундуур нь яг гэдэг. Харт юм гэж нэг дайсан одоо ингээд үнэхээр аюул болж байгаа юм шиг байна. Одоо мэдхгүй учраас ингээд сошиалар харахад ди тэрэн дээр ямар байр суурьтай байдгүй бас хүүхд залууч тэрэн дээр нэг юм зүйл хэлээч. Хар тамхины тал дээр тий. Би ингээд бол нэг хар тамхи энэ төр бол одоо хэрэглээ байгаа шүү дээ тий. Тэрийг бол нэг миний ойр орчинд бол тиймэрхүү хэрэглээтэй байнгын дэгцэн одоо донтцсон ч юм уу тиймэрхүү хүн бол байхгүй. Гэтэ яг Улаанбаатарт амьдарч ийн Улаанбаатарт янз бүрийн мэдээллүүд гарч ийн амар залуу болсон гэж дэгж байгаа шүү дээ. Тэр бол ерөнхийдөө шууд анзаарэгдэж байгаа байхгүй. Одоо яг урлагийн бидэнд бол за энэ тэнд ингээд явангууд янз бүрийн одоо болцсон хүмүүс ч юм уу тиймэрхүү зүйлтэй бол байнга л таардаг ер нь бол.
Тэгэл за энэ яг тэр шийтийг ингэсэн юм шиг байна гэдэг юм хэд тийм бодол тухай үед өнгөрдөг. Тэгээ бас яг тэрэн дээр нэг жоохон бас анхаарал хандуулахыг бас нэг удаа оролцсон л доо. Тэгсэн чинь а яг нөгөө харт амгтай тэмцэх юм уу гээл тэгж байгаа шүү дээ. Тийм аян маяур нүлээл лавааг бас ингээ нэгдээд ингээч мгээч гээд тэгж эхэлчихсэн. Тэгэд яг над болохоор тэр арга барил нэг таалагдааг байхгүй. Тэмцэж байгаа. Тэмцэж байгаа арга барил нь ерөөсөө таалагдааг өөр харт амгтай тэмцэх тэр юм нэ. Тэгэхээр за окей окей. Ямар ч заа би одоохондоо зүгээр миний яг хамгийн одоо хүлээсэн одоо үүргэн байна. Энэ шийд төр юу ихэр миний дүүнэр байна. Миний иргэн тойронд байгаа энэ хүмүүсийг ямар ч зүгээр нэг тийдлүү ингээд тэр зүйл рүү алдахгүй байхад энэ бол яг миний шийд болж тий хариуцлага болчих жоог байхгүй. Тэгжил яа нөх биш. Нөх би энэ танихгүй хүн дээр очиод ахын дүү битээ хар тамгитлаад гэж хэлж ерөөсөө тэгж тэмцэж болохгүй юм билэ. Би бас анхнаас ч бас нэг санал нэгэлмээр байна. Надаа бас анзаараад татгаар яг би сайн мэдэхгүй гэж магадгүй л тэнд л таар бас нөгөө бидэрт мэддэг зүйл мэддэггүй зүйл ч гэж байдаг баг. Тий. Тий, яг л бидэг үүсч мэдэхгүй байхгүй. Гэхдээ яг бас тэгж боддог. Эцсийн иргэдэгчдтэй ч юм уу гацаа тэмцээд байгаа санагдаад байхгүй надад. Хамгийн сүүлийн уул дээр хамгийн анхны буюу оруулж ирж байгаа ч юм уу тий. Хамгийн анхны одоо тэр яг үүсгэн байгуулаад байгаа ч юм уу тий. Тим хүмүүстэй илүү тэмцэх хэрэгтэй байх гэж би боддог байхгүй. А тэгээд мэдгүй тэмцэж байгаа байхад гэж би амар дотроо илүү зүгээр найдаж байна. За за хэдэрхий ухаантай зүйл ярьчлаа нөө. Юу вэ? Бити харт амх хэрэглэрэл гэж хэлчихээсэл гэж хүссэн чи тооч бүр шинжлэх ухааны гүн ухааны юм яриа. Бид ч угаасаа нөгөө 2024 онд нөгөө их хурлд нэгж гээд. За за өөрөлдөө яриага өндөлүүлээ. Тэгээд десантийнхаа завгүй багт нь цагаас нэг хороогоод ямар ч байсан над десант ерэн зүгээр десантыг өмнө мэддэг байсан сонсдог байсан хүмүүс ч гэсэн ярьцлагуудын телевизийн ярьцлаганд орж ирсэн үзэж ирсэн хүмүүс ч гэсэн ерэн десантыг ямар хүм болцсон өөр болцсон баг ер нь ингээд харсан бах уу өөр шүү тий 10 жилийн өмнө цаанд одоогийн цаанд шал өөрөх үү тий тэгээ тоглолт нь ч гэсэн шал өөр болно гэдэгт итгэлтэй тэгээ цандарт хоёрт амжилт хүсье гоё миний тэр цандыг сайн бодож үзээрэй заа тэгээ наадам бол бас бодож үзгээр шээ тий тэгээ өнөөдөр байгаач тий за 23 дахь дугаартай хамт байсан юм шүү дээ баярлалаа Юу амттай байла дахин амттай байла. За тэгэл Крокуст нөгөөдөр Д болон нөгөөдөр гэж хэлдэг юм бэ? Нөгөөдөр өнөөдөр 3 дахь байхгүй юу? 5 дахь. За тэгэл 5 дахь гэсэн үг. Би он сарын бас бод байна. Аа сара манай Д хэлнэ. За ингэдэг шээ. Тэгээ 10 сарын 23-ны 5 дахь өдөр одоо ирж буй 5 дахь өдөр гэсэн үг. Тэгээ 19 цагаас өргөд хаал гонгоны хүмүүсийг тэгээд хамгийн гол нь цагтаа ирээрэй гэж хүсэе. Сайн нэ. Дигийн 2 дахь цаандрын анхны тоглолтод та бүхнийг хүлцэнэ. Өлчөнө. Анхны ганцхан үйлдэл гэсэн шүү дээ. Урчлаа. Өө ганц үдчихээ чи бааж. Эхлээд дигийн ядаач байгаа хэрэгтэй наваа. Аа.